어, 오늘부터 또 성경 교학교 그 중고등부 말씀 다시 이제 녹화를 시작했습니다. За энэ удаагаас ахуулаад одоо сүмийн сургуулийн ахлах дунд ангийн үгийг жинхэнэ хэрлийн сэдвийн хичээлийг дахин ингэж бичиж эхэлж байна. 오랜만에 강당에 있으니까 많이 어색하고 떨리기도 한데요. Тэр удаан хугацааны дараа энэ дээр зогссон чинь их эвгүй бас сандарч байна. 네, 오늘 중고등부 말씀 제목은 포도나무와 가지입니다. За өнөөдрийн үгийн сэдв маань болохоор ахлах дунд ангийн жинхэнэ хэрлийн сэдвийн хичээлийн сэдв маань болохоор усан үзмийн модва мөчр. 말씀 전에 기도로 시작하도록 하겠습니다. За үг эхлэхээс өмнө залбирлаар хамтдаа эхлэе. 같이 기도하시겠습니다. хамт залбирцгаая. 언제나 저희를 사랑하시고 구원해 주신 고마우신 아버지 하나님, Хизээд биднийг хайрладаг, аварж өгсөн талархууштай бурхан минь ээ. 이 세상 만유 가운데 저희를 먼저 구별시켜 주시고 Ий ертөнцийн түмэн бодис дундаас биднийг төрүүлэн тусгаарлаж өгөөд 주님 몸된 교회 가운데 거하고 말씀 배우고 함께하게 해주신 거 너무나 감사를 드립니다. эзний бий болсон чуулган дотор байгаад хамтдаа үгийг суралцаад инхүү удирдах өгч байгаа талархлаа. 주님의 사랑이 우리에게 임하였고 Эзний хайр бидэн дээр байгаа илээ. 또 그 사랑을 또 전하기 위해서 저희들 복음의 사명을 가지고 살고 있습니다. Бас тэр хайрыг тунхаглахын тулд бид нар сайн мэдээний үүргийг өөртлөөд амьдарч байгаа илээ. 부족한 저희를 주님께서 사용해 주시고 Дутмаг биднийг эзэн та хэрэглэж өгнө. 이 마지막 때 우리에게 맡겨진 복음의 사명과 또 귀한 학생들의 영혼들을 또 책임지는 교사의 직분도 잘 감당할 수 있도록 도와주시옵소서. Энэ төгсгөлийн үед бидэнд даатгагдсан сайн мэдээний үүрэг болоод тэр бяцхан сүнснүүдийг ч гэсэн бид нар үнэхээр хариуцлагатайгаар сайн авч явж чадхад туслаараа. 특별히 항상 교사가 학생들에게 본이 될 수 있도록 도와주셔서 Онцгойл нь багш хүн сурагчтай үргэлж үлгэр жишээ болж чадхад туслана. 말씀으로 먼저 배우고 늘 기도로 주님과의 관계를 회복할 수 있는 교사가 되게 해주시옵소서. Үгийг төрүүлж суралцаа, залбирлаар үргэлж эзэнтэй харилцаагаа сэргээдэг тийм багш болж чадхад туслаараа. 마지막 때이고 주님이 오실 날이 멀지 않았음을 많은 징조를 통해서 저희들 알고 있습니다. Төгсгөлийн үед амьдарч байгаа эзэн та ирэх нь ойрхон тэр төгсгөлийн шинж тэмдэг олон биелэгдсэн тэр цаг үед бид амьдарч байгаа илээ. 더욱더 깨어 있어서 하나님의 뜻을 온전히 헤아리며 하나님께 기뻐하시는 자녀로 살아갈 수 있도록 도와주시옵소서. Илүү их сэргэг байгаад Бурхны хүслийг ялгаж гүйцэтгүүлдэг тийм үр хөвгт нь олж чадхад туслаараа. 오늘 모든 말씀도 자비하신 주 성령님께서 함께 해주시고 Өнөөдрийн бүхий л үгийг инэрэнгүй ариун сүнстэй хамт байж өгнө. 듣는 모든 선생님들에게 또 학생들에게 필요한 말씀으로 채워주시기를 간구드립니다. Сонсож байгаа бүхий л багш нар болоо сурагчдад тийхүү эзэн та өөрийн сургамжаа дүүргэж өгөөсөө гэж хүсэж байна. 우리를 죄악 가운데서 구원해 주신 예수 그리스도 이름으로 기도드립니다. Бидний гэм нүгэл дундаас аварч өгсөн Есүс Христийн нэрээр залбирлаа. 아멘. 네, 성경 요한복음 15장입니다. За Библийн Иохан 15 дугаар бүлэг байна. 요한복음 15장 1절부터 8절 Иохан 15-ийн 1-ээс 8 дугаар ишлэл. 화면을 좀 띄워드리도록 하겠습니다. За та бүхэн дэлгэцэн дээр харуулж өгөх болно үгийг. 네. 요한복음 15장 1절로 8절 읽어드리도록 하겠습니다. Иохан 15-ийн 1-ээс 8 дугаар ишлэгийг уншиж өгье. Би бол усан үзмийн жинхэнэ мод, эцэг минь усан үзм тариалагч билээ. Миний дотор байгч жимс ургуулдаггүй мөчр бүрийг тэр авч хаяна. Жимс ургуулдаг мөчр бүрийг их жимстэй болгохын тулд тэр тайрч арчилдаг. Миний хэлсэн үгээр та нар хэдийнэ цэвэр болжээ. Миний дотор байгтун би ч та нарын дотор байна. Усан үзмийн модонд холбогдохгүй бол мөчр өөрөөсөө жимс ургуулж чадахгүй адил. Та нар миний дотор байхгүй бол тийм байх болно. Би бол усан үзмийн мод, та нар мөчрүүд. Хэн миний дотор байж, би мөн түүний дотор байна. Тэр их жимс гаргана. Учир нь надаас ангид та нар юу ч хийж чадахгүй. Хэн нэг нь миний дотор эс байваас мөчр мэт хаягдаж хувхаарна. Тэдгээр мөчрийг түүж галд хайж шатаана. Та нар миний дотор, миний үгс та нарын дотор байваас та нар юу хүснээ гуй, тэгвэл та нарт биелэх болно. Та нар их жимс гаргаж миний шавнар болоход эцэг минь алдаршина.
예수님은 참 포도나무이며 구원받은 우리는 그 가지라고 했습니다. За Есүс эзэн бол усан үзмийн жинхэнэ мод харин аврагдсан биднийг мөчр гэж хэлсэн байгаа. 이 포도나무는 오늘날 우리 시대 신약 시대 교회를 상징하고 За энэ усан үзмийн мод нь болохоор бидний үед болохоор шин гэрээний үед чуулганыг дүрслэн хэлж байна. 교회는 구원받은 사람들의 무리잖아요. Чуулган бол аврагдсан хүмүүсийн сүрэг байна. 그 안에 거해야 되는 것을 말씀하고 계시고 그 안에 거해야지만 또 열매를 맺힐 수 있다고 분명히 말씀하고 계십니다. За түүн дотор хорогдон байж ээж одоо үр жимс гаргаж чадна гэдгийг бас хэлж өгж байгаа юм. 그러면 여기 농부도 나오고 포도나무도 나오고 가지도 나오잖아요. За энэ дээр тариачин гарч байна, усан үзмийн мод гарч байна, дээрээс нь мөчр гарч байгаа юм. 포도나무의 그 농부는 우리 주님이시잖아요. Тэгэхээр усан үзмийн модны тэр тариалагч нь болохоор бидний эзэн байна. 농부이신 하나님께서는 이 교회의 상징인 포도나무를 가꾸고 책임지십니다. Тийхүү одоо газар тариал нэрхэлдэг тариачин болох тэр бурхан маань усан үзмийн мод болох энэ чуулганыг тийхүү арчилж одоо тарьдаг байна. 농부가 포도나무를 심는 이유가 뭐죠? За тэгвэл тариачин усан үзмийн модыг тарьж байгаа шалтгаан нь юу вэ? 이유는 열매를 맺기 위해서, 과실을 맺기 위한 거죠. За түүний учир шалтгаан болохоор үр жимс гаргахын төлөө байна. 그걸 위해서 농부는 매일같이 땀을 흘리고 수고하고 있습니다. За түүний төлөө болохоор тэр тариачин болохоор өдөр болгон газраа хагалж тийхүү ажиллаж хөдөлмөрлөж байна. 이 열매를 맺지 않는다면 아무 쓸모 없는 거잖아요. Тэгэхээр үр жимс гаргахгүй л бол ямар ч тэр ажлынх нь одоо хөдөлмөрийнх нь тэр үр ашиг байхгүй. 땅만 버리게 되는 겁니다. Зөвхөн одоо газар л үлднэ гэсэн үг байна. 그래서 농부가 수고하는 것은 열매 맺는다는 것이 아주 중요한 거잖아요. За тиймээс тариачны хөдөлмөр нь үр жимс гаргахын тулд гэсэн тийм одоо чухал ач холбогдолтой. 야고보서 5장 Яаков 5-аас харъя. 7절입니다. Яаков 5-ын 7-дугаар эшлэл байна. 야고보서 5장 7절 Яаков 5-ын 7. 같이 읽도록 하겠습니다. За хамтдаа уншъя. Тиймээс ах トゥ нараа эзний гэрэх хүртэл төвчээртэй байхтун харагтун тариачин хүрсний үнэт үр жимсийг хүлээдэг. Ингэхдээ тэр эрт ба оройцсон бороог ортол тесвэртэй хүлээдэг юм. 그렇죠. Тийм ээ. 농부가 땅에서 나는 귀한 열매를 온전히 바라본다고 하잖아요. За тариачин бол хүрсний үнэт үр жимсийг хүлээдэг гэж хэлж байна. 그렇죠? Тийм ээ. 길이 참으라고 했습니다. За тийхүү тэрээр удаан төвчдөг гэж хэлж байна. 교회의 존재 목적도 열매를 맺기 위함인 거예요. Тэгэхээр чуулганы оршин байгаа зорилго нь ч гэсэн үр жимсийг гаргахын тулд ахна. 그렇죠? тийм ээ. 그래서 먼저는 구원받고 거해야 된다는 것을 강조하고 있는 겁니다. Тиймээс төрүүлээд аврагдсан хүн төрүүлээд энэ чуулган дотор оршин байх ёстой гэдгийг чухалчилж хэлж байна. 또 그리스도인이 또 올바로 성장하기 위해서 또 교회 존재 목적이 있겠죠. За тэгээд Христэд итгэж зөв зөвтэйгээр одоо өсөж байжхын тулд чуулган маань одоо оршин байдаг. 그렇죠? Тийм ээ. 그래서 하나님은 우리를 열매 맺기를 잘하기를 원하시기 위해서 이 교회를 허락하신 겁니다. Тиймээс бурхан маань болохоор биднийг үр жимс гаргахын төлөө тийхүү одоо энэ чуулган дотор чуулганыг бий болгож өгсөн байна. 그렇죠? Тийм ээ. 아볼로나 바울은 심었다고 돼 있잖아요. Апол болоод Паул нь тарьсан гэж хэлж 물을 байгаа. 줬다고 돼 있습니다. Тэгэхээр ус өгсөн гэж байгаа. 근데 심는 이나 물 주는 이는 아무것도 아니나 Тэгэхээр таригч бай, услагч бай энэ юу ч биш ээ. 오직 자라게 하시는 이는 하나님이시다 그랬습니다. Харин түүнийг ургуулагч нь бурхан юм гэж 그 хэлсэн. 교회가 존재 목적인 거예요. Тэгэхээр тэр нь өөрөө чуулганы оршин байгаа зорилго нь байна. 구원받고 끝나는 게 목적이 아닙니다. Аврагдаад дуусна гэдэг нь одоо тэр хүний зорилго биш. 반드시 거에서 올바로 자라나는 가운데 열매를 결실하는 것이 목적인 거죠. Гарцаагүй чуулган дотор оршин байгаад тийхүү чуулган дотор өсөж байжод үр жимсийг гаргахад зорилго нь оршиж байна. 포도나무에는 많은 가지가 달려 있습니다. За ус үзмийн мод болохоор маш олон салаалсан мөчрөөдтэй ахна. 이게 화면 보시죠. За дэлгэсэн дээр харагдж байгаа. 이게 하나의 포도나무인데요. За энэ болохоор нэг ус үзмийн мод байна. 포도나무는 또 큰 것도 있고 또 그렇게 크지 않은 것도 있습니다. За ус үзмийн модыг харах юм бол томч байдаг, жижигч бас байдаг. 그렇죠? тийм ээ. 크지 않죠. За энэ болохоор нь одоо нэг том биш байна. 근데 이런 포도나무에 많은 열매가 맺히는 거예요. За ийм нэг модноос маш их үр жимс ургадаг. 보세요. Хардаа. 이 나무 한 그루에 Энэ ганц модноос 정말 많은 포도나무가 열려 가지들이 있죠. 이렇게 тэгэхээр маш 가지들이. их мөчөртэй байгаа хэвээр тийм ээ. 보이세요? Олон салаалсан мөчөртэй 가지들 тийм ээ. 보이세요? За энэ мөчрүүд нь харагдж байгаа. 네, 그죠? Тийм ээ. 한국에 보면 한 나무에 4,000송이의
포도 열매를 거뒀다고 돼 있습니다. За солонгос тарах юм бол нэг усан үзмийн модноос болохоор 4,000 ширхэг тийм одоо усан үзмийн хонхорцог гарсан гэж байгаа. 한 그루에 하나의 그루에 Яг нэг модноос гэсэн үг шүү дээ тийм ээ. Нэг үндэс модноос. 포도가 4,000송이나 걸렸답니다. Энэ хонхорцог нь болохоор усан үзмийн хонхорцог нь 4,000 ширхэг. 엄청나게 많이 있죠. Маш их байгааз. 이 포도나무가 또 이렇게 겹겹이 막 같이 여러 나무들 같이 이렇게 엮어져 있어요. За тэгээд энэ нь болохоор ингээд салаалаад шууд ингээд тэгш ингээд явцсан. 그래서 가지를 보면 어떤 나무 그루인지 모를 정도로 많은 포도송이가 열려 있습니다. Тэгээд харах юм бол энэ мөчөр аль модныхоо гэдэг мэдхийн аргагүй маш олон мөчрүүд ингээд тарцсан байдаг байна. 이 포도나무가 예수님이고 Энэ усан үзмийн мод бол бидний эзэн 그 Иесус. 포도나무에 붙어 있는 가지를 우리 구원받은 성도라고 얘기하는 거예요. Тийхүү усан үзмийн модонд холбоотой байгаа мөчрүүдийг аврагдсан бид гэж хэлж 여기 байна. 보세요. За харцгаая. 이 하나의 이 포도나무에 За нэг энэ мод байна. 많은 가지들이 이렇게 엮어져 있잖아요. Тэгэхээр маш олон салаалсан мөчрүүдтэй байна тийм ээ. 그 가지에 많은 열매가 정말 열리고 있는 겁니다. Тэгэхээр тэр мөчр нь болохоор маш их одоо маш олон салаалсан байдаг байна. Нэг мөчрөөс дараагийн мөчр гэж явдаг байна тийм ээ. 얼마나 먹기 좋습니까? Тэгэхээр ямар их одоо хонхорцог гардаг вэ? 농부는 이 포도 열매를 맺기를 원하시는 거죠. Тариачин бол энэ усан үзмийнхаа энэ үр жимсийг л хүлээдэг байна. 그렇죠? Тийм ээ. 이 포도나무에 가지가 달려 있는 유일한 이유는 과실 때문에 존재하는 겁니다. За тэгэхээр усан үзмийн модонд мөчр холбоотойгаа тэр одоо тодорхой ганц шалтгаан нь үр жимсийг гаргахын тулд байна. 그런데 만약에 여러분 이 과실을 맺지 못한다면 За хүмүүсээ гэхдээ үр жимсийг гаргаж чадахгүй бол 뭐 존재할 이유가 없는 거예요. оршин байх шалтгаан байхгүй байна. 그 열매 없는 그 포도나무와 가지만 무성하게 있으면 무슨 소용이 있습니까? 땅만 버리는 거죠. За тэгэхээр ямар ч үр жимс гаргадгүй усан үзмийн мод болоод мөчр нь тэгээ тухайг өөрөө байх юм бол тэр нь болохоор газраал дими тэгж одоо дими байлгаж ин гэсэн үг байна. 예수님께서는 공생의 기간에 열매 맺지 못한 나무를 저주하셨죠. Тэгэхээр Есүс эзэн болохоор олонний төлөөх өөрчлөлт хийж явах явцдаа үр жимс ургуулдаггүй тэр модыг хараасан байгаа. 열매는 없고 잎만 무성한 무화과 나무를 가지고 예수님께서는 영원토록 네가 열매를 맺지 못하리라 하고 저주하셨습니다. За тэгэхээр ямар ч үр жимсгүй хухаа ягаад тэр инжирийн модыг хараад Есүс эзэн чи мөнхөд дахиж хизээч чамаас жимс ургахгүй гэж хараасан байгаа. 마태복음 Матай ном 21장입니다. 21-ээс харъя. 마태복음 21장 18절입니다. Матай 21-ийн 18 дугаар эшлэл байна. 21장 18절로 19절 같이 읽도록 하겠습니다. 18-аас 19 дугаар эшлэлийг хамтдаа уншъя. Өглөө хот руу буцах үед тэр өлсжээ. Тэгээд замын хажуу дахь инжирийн ганц модыг хараад очтол навчнаас өөр юу ч олсонгүй. Есүс тэр модонд чамд үр жимс хизээж би ургаг гэхэд тэр даруй инжирийн мод хухаарчээ. 잎사귀 무성한 무화과 나무라고 그랬죠? Навчнаас өөр зүйлгүй инжирийн мод гэж 그렇죠? байна. 잎사귀밖에 없는 거예요. Навчнаас өөр юу ч байхгүй. 뭐가 없죠? Тэгэхээр энд юу байхгүй вэ? 열매가 없습니다. Үр жимс байхгүй байна. 그러니까 겉모습은 화려하고 많은 가지가 있고 잎사귀도 풍성한데 Гадна төрх нь болохоор холоос арах юм бол маш их навчилч гэсэн тийм байгаа. 중요한 건 열매가 없는 거죠. Үнэхээр сайхан харагдж байгаа ч гэсэн чухал зүйл нь одоо үр жимс байхгүй байна. 겉으로는 화려하게 종교 의식 챙기고 종교 생활하는 바리새인들을 책망하는 말씀입니다. Гадна төрхөөрөө үнэхээр одоо мундаг шашинлаг одоо шашны зүтгэлтэн шашинлаг зан үйлдэл фарисеучуудыг илтгэж хэлж байна. 예수님 당시에 대제사장들, 서기관들, 바리새인들 있잖아요. Есүс эзний тухайн үед амьдарч байсан тэргүүн тахилж болоод одоо хуулийн багш нар фарисеучуд байсан. 율법을 지켜서 천국 가려고 하는 자들. Хуулийг сахиж байгаа деважинд очийг зүтгэж байгаа хүмүүс. 겉으로는 정말 화려하고 정말 금식 기도하고 죄를 짓지 않으려고 노력하지만 결국은 마음으로 생각으로 온갖 죄를 짓고 있잖아요. Гадна талаа үнэхээр мацуугаар залбираал гим нүглээс хоол байна гэж одоо зүтгэдэг боловч тэгж харагддаг боловч бодит байдал дээр бүхий л төрлийн гим нүглийг хийдэг. 근데 중요한 건 인정하지 않는 거예요. Гэхдээ чухал зүйл нь өөрийгөө гимтэн гэдгээ хүлээн зөвшөөрдөг. 죄인이라고 받아들이지 않는 겁니다. Гимтэн гэдгээ хүлээн зөвшөөрч хүлээж авахгүй. 그가 겉으로만 화려한 거예요. Тиймээс гадна талаа л үнэхээр гэл цайл сайхан харагдав. 그렇죠? Тийм ээ. 경문을 넓게 하고 Тэгэхээр өөрийнхөө одоо нөгөө 이스라엘 백성들 이렇게 경문 이렇게 머리 위에 이렇게 율법 이렇게 머리에 이렇게 상자 같은 거 만들어 가지고 거기다가
성경책 올려놓고 경문을 크게 하잖아요. 사람들에게 보이려고. За Израилийн ард түмэн нь болохоор энэ духан дээр ингээд нэг жижигхэн хайрцаг хийчдэг. Тэндээ одоо хуулийг аваа явж идэг тийм ээ. Түүнийгээ л илүү ихээр нэмээд бүр том болгож хийгээ тийм байсан. 그리고 옷을 또 길게 하잖아요. 사람들에게 보이려고. За тэгээ хүмүүстээс харагдуулахын тулд одоо хувцс нь 20 маань уурт байдаг 많은 байна. 사람들 앞에 큰 소리로 기도하기를 좋아하고 Олон хүмүүсийн өмнө болохоор чангаар залбирхтаа дуртай. 자기를 드러내고 Өөрийгөө ил гаргадаг. 그러니까 잎사귀만 무성한 무화과 나무인 거예요. Өөрийгөө дөвөөлөгдөг. Үнэхээр маш олон навцаар дүүрэн тийм инжирийн модаахан. 정작 열매를 맺지 못하는 나무인 거죠. Зөвхөн навцаар дүүрэн харин үр дүндээ бодит байдал дээрээ үр жимс ургуулдаггүй тийм 네, модаахан. 거짓 종교가들을 책망하는 말씀이면서 또 우리에게도 교훈이 될 수 있습니다. За энэ нь өөрөө хуурамч шашны зүтгэлтнүүдийг болохоор зэмлэнгээ бидэнд бас сургамж болж байна. 우리는 정말 올바로 열매를 맺히고 있냐? За тэгвэл бид нар үнэхээр тэгж одоо зөв зүйтэй үр жимс ургуулж байна уу? 아니면 Эсвэл 잎만 무성한 가지인 거냐? навчнаас өөр зүйлгүй мөчрөө 그렇죠. тийм ээ. 교훈을 받을 수 있겠죠. Үүгээр дамжуулаад сургамж авч 구원 байна. 받은 지 오래되고 Аврагдаад утсан, 봉사도 많이 하고 үйлчлэлч олон жил 나름대로 хийсэн. 신앙생활도 열심히 하고 있는데 Ер нь бусдыг харахад ч гэсэн итгэлийн амьдралаараа хичээнгүйл нь амьдарч байна. 정작 제일 중요한 열매를 맺지 못하는 삶을 살고 있다면 분명히 내 안에 무슨 문제가 있는 것이 분명한 거예요. Гэвч үнэхээр бодит хамгийн чухал үр жимсийг ургуулж чадахгүй бол гарцаагүй миний дотор ямар нэгэн учир шалтгаан байгаа. 죄로 말미암아 주님 앞에 회개하지 못하고 Тэгэхээр гэм нүгэл хийчээд эзний өмнө гимшиж чадахгүй. 하나님의 관계가 끊어졌거나 연결되지 못한다면 Бурхантай харилцаа нь болохоор тасарсан, холбогдож чадахгүй байвал 그 사람이 아무리 종교 생활을 열심히 하고 봉사 생활을 열심히 해도 열매를 맺지 못한다는 겁니다. тэр хүн хичнээн сайн өөрчлөлт хийгээд хичнээн сайн сашинлаг амьдралаар амьдрсан ч гэсэн үр жимсийг ургуулж чадахгүй. 그래서 마태복음 16장에 보면요. Тиймээс Матай 7-дээрээс харвал 열매로 그들을 안다고 했습니다. үр жимсээр нь тэднийг таньдаг гэж хэлсэн. 가시나무에서 포도를 나올 수가 없고 엉겅퀴에서 무화과를 나올 수가 없는 거예요. Өргөс бутнаас ус үзэм, хаалгаанаас инжир хураадаггүй. 포도나무에 포도가 나오듯이 Ус үзмийн модноос усан үзмийн үр жимс гардаг. 열매로 그들을 안다고 했습니다. Үр жимсээр нь тэднийг танин гэж 예, хэлсэн. 거짓 선지자들은 구원을 받지 않았기 때문에 하나님 안에 온전히 거할 수가 없고 거하지 못하기 때문에 열매를 맺지 못하는 건 당연한 거예요. Тэгэхээр хуурамч сэзэлэгч нар болохоор аврагдааг болохоор эзний дотор байж чадахгүй, эзний дотор байхгүй болохоор үр жимсийг ургуулахгүй байна гэдг нь мэдээж зүйл юм. 예, 과실을 맺지 못하는 가지는 반드시 불에 던져 살라진다고 했습니다. Тийхүү үр жимс ургуулж чаддгүй модыг болохоор гарцаагүй галт шатаа гэж хэлсэн. 예, 화면 얼굴 띄우세요. 계속 자. 말씀 띄우지 마시고. Дэлгэцэн дээр солигдож байгаа өстэй тийм ээ. 예, 그래서 그죠요. 그래서 아, 왜 가시를 맺지 못하냐? Яагаад тэгвэл үр жимс ургуулж чадахгүй байна вэ? 진정한 생명이 없는 거죠. Тэгэхээр жинхэнэ ам байхгүй байна. 마태복음 3장 10절에 보면 Матай 5:13 дээрээс харуул 3장 10절에 보면 Матай 3:10 дээрээс харуул 열매 맺지 못하는 나무마다 찍혀 불에 던진다고 돼 있습니다. үр жимс ургуулдаггүй мод бүрийг бүгдийг нь одоо хуглаад галж чатаан гэж хэлсэн. 진짜로 구원받지 못하면 Тэгэхээр жинхнээсээ аврагдаж чадахгүй бол 하나님의 자녀가 되지 못하면 Бурхны үр хүүхэд болж чадахгүй бол 열매 맺지 못하는 거죠. үр жимс ургуулж чадахгүй гэсэн үг юм тийм ээ. 열매로 그들을 안다고 돼 있습니다. Үр жимсээр нь тэднийг танин гэж хэлсэн. 우리도 교훈 받을 수 있겠죠. Бид нар ч гэсэн сургамж авч 내가 болно. 정말 구원 받았냐? Би үнэхээр аврагдсан уу? 어떤 사람은 오랜 시간 동안 구원받고 신앙생활하고 봉사생활하지만 열매가 정말 맺지 못하는 많은 영혼들도 있습니다. Тэгэхээр зарим хүмүүс нь аврагдаад өн удаан жил өнгөрсөн атлаа огтгонч үр жимс гаргаж чадаагүй тийм хүмүүс ч бас байдаг. 우린 반드시 열매를 맺혀야 되는 거예요. Бид нар гарцаагүй заавал үр жимс гаргах 그러니까 хэрэгтэй. 신앙생활하는 것도 열매를 맺기 위함이고 Тэгэхээр миний итгэлээр амьдарч байгаа ч гэсэн үр жимс сургуулахын тулд 직장에 있든지 ажилд явдаг ч 가정에 уу, 있든지 гэртээ байдаг ч уу, 학교에 있든지 сургуультай байдаг ч уу. 봉사의 목적이 아닙니다. Эдгээр бүх зүйл дотроос үйлчлэл хийнэ гэдэг нь миний амьдралын зорилго биш. 자기를 위한 삶의 목적이 아닌 거예요. Өөрийнхөө төлөө амьдарч байгаа тийм зорилго биш. 농부는 하나님이시잖아요. Тариач нь эзэн байгаа. 씨를 심고 자라게 하시는 이유가 무엇입니까? За тэгвэл үрийг суулгаад өсгөж ургуулж байгаа шалтгаан нь юу вэ? 예수님께서 그 큰 십자가를 치고 골고다 언덕으로 걸어가신 이유가 무엇입니까? Есүс эзэн тэр хүн загалмааг өрөөд Голготын толгод руу өгсөн шалтгаан нь юу вэ? 열매를 맺지 못하는 삶이라는 것은
үр жимсийг ургуулдаггүй амьдрал бол 우리의 존재 가치가 무너지는 거예요. бидний оршин байгаа үн цэн маань нуржин гэсэн үг 이 байна. 세상에 존재하는 분명한 이유는 Ээ ертөнцийн оршин байгаа үнэхээр тодорхой 이 шалтгаан. 복음을 전하고 열매를 맺혀야 되는 겁니다. Шалтгаан бол энэ сайн мэдээг тунхаглаад үр жимсийг гаргахад байгаа юм. 내가 지금까지 열매를 맺지 못하는 삶을 살고 있다면 반드시 돌아보셔야 되는 거예요. Би үдээ хүртэл амьдрахдаа үр жимс ургуулаагүй бол гарцаагүй өөрийгөө эргэж харах хэрэгтэй. 육신에 속해서 Махан биедээ хариалагдсан 죄악 가운데 살고 있으면서 гим нүгэл дунд амьдарч байгаа атлаа 성령의 일을 받지 못하는 자는 열매를 맺지 못한다고 되어 있습니다. ариун сүнсний ажлыг авч чадахгүй байгаа хүн бол үр жимсийг ургуулж чадахгүй гэсэн. 구원 받아도 있잖아요. Аврагдсан ч гэсэн, 세상에 빠져 있고 ертөнцид автчихсан, 죄악 가운데 빠져 있고 гим нүгэл живчихсан, 마귀가 주는 시험에 타협하고 살고 있는 거예요. мойрын сүнсний өгсөн уруу татлаханд тохиролцоод нийцээд амьдарч байна. 그런 사람은 성령의 일을 받지 못한다고 되어 있습니다. За тийм хүн болохоор ариун сүнсний ажил үйлсийг авахгүй гэж 또 хэлсэн. 성령도 충만할 수가 없겠죠. Бас ариун сүнсээр дүүрэхгүй байна. 네, 구원받아도 육신에 속한 사람들이 있는 겁니다. Аврагдсан гатлаа махан биедээ автаж амьдардаг хүмүүс ч байдаг. 네, 고린도 전서 1-р Коринт ном 2장 14절입니다. 2-ын 14-р эшлэл байна. 고린도전서 2장 14절 1-р Коринт 2-ын 14. 같이 읽어보겠습니다. За хамт уншъя. Харин төрлөх хүн Бурхны сүнсний зүйлсийг хүлээж авдаггүй. Ийм хүнд эдгээр мунхаглал бөгөөд сүнслэгээр зэгнэгдэх учиртаа ил зүйлсийг тэр мэдэж чаддаггүй. 그렇죠? Тиймстэй. 네, 육에 속한 사람이 있는 거예요. Тийхүү мах бодод гараалагдсан хүмүүс байна. 물론 구원 안 받을 수도 있고 Мэдээж аврагдаагүй ч байж болно. 구원받은 사람임에도 불구하고 육신에 속한 사람들이 있습니다. Аврагдсан хүн атлаа мах бодод гараалагдаж амьдрдаг хүмүүс байдаг. 그 사람은 하나님의 성령의 일을 받지 못하는 겁니다. Тийм хүн бол Бурхны сүнсний ажлыг хүлээж авч чадахгүй. 너희는 열매 없는 어둠 일에 참여하지 말라고 그랬죠? Та нар үр жимсгүй харанхуй үйлсэд бүү оролцох гэж хэлсэн. 열매 없는 어둠의 일이 어디입니까? Үр жимсгүй харанхуй үйлс гэж юу вэ? 육신에 속한 자며 Махан биедээ хариалагдсан 세상을 더 사랑하는 자며 сүнсийг ертөнцийг илүү ихээр хайрладаг. 마귀의 시험에 계속 넘어지는 자죠. Мойрын сүнсний уруу татлаханд байнга л бүдэрч ойчиж явдаг. 그 어둠 일에 참여하면 열매가 없다고 돼 있는 겁니다. Тэгэхээр тийхүү харанхуйн үйлсэд оролцох юм бол үр жимс байхгүй гэж хэлж 그쵸? байна. Тийм ээ. 그래서 열매 없는 자가 되지 않기 위해서 우리는 어떻게 해야 되는 거예요? За тиймээс бид нэр үр жимсгүй нэгэн болчихгүй тулд яах ёстой вэ? 힘쓰고 수고해야 되는 겁니다. Үнэхээр зүтгэж хөдөлмөрлөх ёстой ахна. 과실은 저절로 맺혀지지 않죠. Энэ үр жимс гэдэг зүйл чинь болохоор аяанда ордог зүйл биш тийм ээ. 많은 땀과 노력과 수고가 들어가기 때문에 Маш их хөлс, хөдөлмөр, зүтгэл ордог байгаа. 결실맺 기를 간절하게 소망하고 수고하고 희생해야지만 정말 열매를 맺힐 수 있다고 얘기하고 있는 거예요. Тиймээс ургацаа ариунаар хурааж авахын тулд үнэхээр их хөдөлмөрлөж зүтгэжээж тийхүү үр жимс сургана 죄 гэж. 짓는 건 쉬워요. За гим хийн гэдэг нь амар зүйл. 타협하는 건 쉽습니다. Нийцэж тохиролцсон гэдэг нь ч амар зүйл юм. 하나님보다 세상을 사랑하는 거는 너무 쉽게 빠져요. Бурханаас илүү ертөнцийг хайрлах гэдэг зүйл маш амархан халтарчдаг. 근데 열매 맺는 것은 절대 저절로 되는 게 아니고 노력 없이 되는 것도 아닙니다. Гэвч үр жим сургуулна гэдэг нь огтхон ч ямар нэгэн зүдэл зүтгэлгүйгээр бүтдэг зүйл биш аа. 신앙생활 하다 보면요. За итгэлийн амьдралаар амьдраад үзвэл 누구는 참 쉽게 전도하는 것 같아요. хин нэг нь бидний дундаас хин нэг минь айгүй хурдан ингээл амархан сайн мэдээ тараагаад 특별히 байдаг. 가족 전도할 때 어떤 사람은 정말 노력하고 수고한데도 열매를 맺지 못하는 경우도 분명히 있습니다. Онцгой нь гэр бүлийн сайн мэдээ тараахад хин нэг нь маш их зүдэл зүтгээд байхад тэр үр жимсэнд хураагдахгүй тохиолдол 저 байдаг. 사람은 저렇게 쉽게 전도가 잘 되는데 나는 왜 이렇게 전도가 안 될까? 나 안에 뭐가 문제일까? 이런 고민 정말 한 번씩은 다 해보셨죠? Үнэхээр тэр хүн маш хурдан ингээл гэр бүлдээ сайн мэдээ тарааж ийн. Гэтэл би яагаад болдоггүй юм болоо гэж бидний дундаас хин нэг нь тэгж бодож үзчихсэн тохиолдол байгаа ах. 저도 정말 많이 했는데 Би ч гэсэн энэ талаар маш их бодож байсан. 누가 가족 전도 해가지고 간증하면 저는 정말 하는 게 없다고 정말 너무 쉽게 전도됐다고 이렇게 간증 들으면 너무 부러울 때도 있고 질투가 생길 때도 있었어요. Тэгэхээр миний хувьд болохоор бидний одоо хамт нөхөрлөжсэн хүмүүс дотроос минь хин нэгэн гэрийнхэндээ сайн мэдээ тараагаал ямар тач ингээ хурдан сайн мэдээ тараагчлаа гэл тэр гэрчлэгийг сонсох юм бол үнэхээр их өөрийгөө эргэж хардаг байсан, цагаан атаархалж бас төрдөг байсан. 그건 분명히 전도된 사람이 간절하게 하나님을 찾거나 사마리아 여인처럼 삭개오처럼 두 소경 예수님을 부르짖었던 그 소경처럼
하나님을 찾는 사람이 있었기 때문에 그걸 구원받은 사람과 연결해 준 거예요. За гэхдээ тэр нь болохоор одоо сайн мэдээ хүлээж авсан хүн нь тийм ээ үнэхээр чин сэтгэлээсээ бурхныг хайдсан, эзнийг хайсан сэтгэлтэй байсан болохоор яг л өнөөх одоо нүгэлтэй эмэгтэй шиг тэр сохор гуйлагчтай адилхан тийм эзнийг хайсан, тийм сэтгэлтэй байсан болохоор аврагдсан хүнтэй тэгж холбож өгсөн байна. 근데 내가 전도하는 가족들은 너무나 강팍하고 Гэвч миний сайн мэдээ тарааж байгаа гэр бүлийнх минь маш хатуу сэтгэлтэй. 교회와 하나님과 구원받은 사람을 대적하고 Чуулган, бурхан аврагдсан хүнийг тийхүү эсэргүүцдэг. 마치 이집트의 바로 왕처럼 그렇게 징조를 보면서도 불구하고 하나님을 대적하는 사람들이 있잖아요. Яг л Египтийн фараонтай адилхан тэгэж их шинж тэмдгийг харсан атлаа илүү ихээр сэтгэлээ хатууруулдаг бурхныг эсэргүүцдэг хүмүүс 그때는 байдаг. 어떻게 됩니까? За тэр үед бид яах ёстой вэ? 참아야 되는 거예요. Төвчих хэрэгтэй ахна. 하나님 그때를 주실 때까지 기다려야 되는 겁니다. Бурхан тэр цагийг тэр товлсон цагаа өгөхийн тулд хүлээх хэрэгтэй ахна. 기다리면서 수고하고 또 기다리면서 계속해서 희생하고 기다리면서 절대 포기하지 말아야 되는 겁니다. Хүлээнгээ хөдөлмөрлөж, хүлээнгээ зүдэд зүтгэж, огтхонч тэр хүлээлтээсээ би бууж өгч болохгүй. 반드시 하나님이 열매를 맺히게 해주시는 거예요. Тэгвэл бурхан гарцаагүй үр жимсийг ургуулж өгөх болно. 그게 성경에서 말씀하시는 열매 맺는 방법입니다. Тэр бол Библиэр хэлж байгаа үр жимс ургацыг хурааж авах тэр арга байна. 열매 없는 자가 되지 않기 위해서 어떻게 됩니까? Тиймээс бид нар үр жимсгүй нэгэн болчихгүй тулд яах ёстой вэ? 힘써야 됩니다. Илүү ихээр зүдэд зүтгэх ёстой байна. 디도서 3장 14절입니다. За Тит 3:14 байна. 디도서 3장 14절 Тит 3:14 같이 읽어보겠습니다. 14-р эшлэгийг хамтдаа уншъя. Харин чи юу сурсан, юунд итгэсэндээ бай. Чи хинээс сурснаа мэдэх бөгөөд. 열매 없는 자가 되지 않기 위하여 필요한 것을 예비하는 좋은 일에 힘쓰기를 배우게 하라 그랬잖아요. За үр жимсгүй нэгэн болчихгүй, үр жимсгүй байхгүй тулд зайлшгүй хэрэгцээний төлөө сайн үйлсэд зүтгэхэд суралц 그렇죠? гэж хэлж байна тийм ээ. 우리 선생님들도 우리 학생들에게 또 말씀을 전해줄 때도 마찬가지잖아요. Манай багш нар сурагчдаа одоо үгийг тунхаглаж өгөхдөө ч гэсэн адилхан. 학생들 중에서도 정말 전도하는데 많이 힘들고 지친 학생들이 분명히 있을 겁니다. Тэгэхээр сурагчид дундаас маань ч гэсэн сайн мэдээ тараагаад үнэхээр сэтгэлэн хитүүцэн бас зүхэрсэн сэтгэлтэй хүүхдэж магадгүй 그렇죠? тийм ээ. 정말 과실 맺을 날은 단번에 되는 게 아니에요. Үнэхээр үр жим сургуулна гэдэг нь нэг дор болчих зүйл биш ээ. 때론 시간이 필요하고 Заримдаа цаг хугацаа хэрэгтэй. 많은 수고와 노력이 들어간다는 것을 반드시 고난이 들어간다는 것을 반드시 알려주셔야 됩니다. Маш их хөдөлмөр зовлон орно гэдгийг хэлж мэдүүлж өгөх хэрэгтэй байна. 그렇죠? Тийм ээ. 그래서 이 세대를 본받지 말고 Тиймээс энэ үеийнхнээс бид нар одоо энэ үеийнхнээс үлгэр жишээ авахгүй. 항상 마음을 새롭게 하는 거죠. Үргэлж бид өөрсдөө сэтгэлээ шинчлэн гэсэн үг байна. 전도하는 거 쉽지 않다는 거 우리가 다 알고 있잖아요. Тэгэхээр сайн мэдээ тараана гэдэг нь амар зүйл биш гэдгийг бид нар бүгд мэдж байгаа. 마지막 때일수록 더 강팍해지는 겁니다. Төгсгөлийн үе ойртох тусам илүү их хатуу болно. 그 강팍한 사람의 마음보다 우리가 더 지치지 않고 우리가 더 끝까지 포기하지 않는 그런 간절한 마음으로 더 다가가야 된다는 거예요. Тэр хатуу сэтгэлтэй хүнээ сэтгэлээс ч илүү хатуугаар бид нар үнэхээр зөвхөрдөггүй, бууж өгдөггүй тийм сэтгэлээр одоо ойрт нь очих хэвээр. 사람들이 강팍해질 만큼 우리는 더 강해져야 되겠죠. Тэр хүмүүсийн сэтгэл хатуу байх тусам бид нар өөрсдөө илүү их сэтгэлээ хүчтэй байлгах хэрэгтэй байна. 그런 마음이 있어야 되는 겁니다. Тэр ийм сэтгэл байх хэрэгтэй. 누가복음 13장 7절 잠깐 보겠습니다. Луг 13:7-оос түр харъя. 누가복음 13장에 보면요. Луг 13 дээрээс харвал 7절입니다. 7-р ишлэл байгаа. 여기 이제 가지를 제거하는 농부가 나와요. За энэ дээрээс харах юм бол одоо мөчрийг тайрч байгаа тийм нэг тариачин гарч байгаа. 그렇죠? 무화과 나무를 비유하시면서 За инжир модны зүүрлэлээс одоо сургамж хэлэнгээ 그렇죠? тийм ээ. 가지를 제거하는 거죠. Инжир модтой зүүрлэнгээ одоо энэ цэцэрлэгчний талаар гарч байгаа мөчрийг огтолж янзалдаг хүн. 3년 동안 왔는데도 불구하고 열매를 맺지 못하면 그 가지를 잘라버리는 겁니다. 3 жилийн турш ямар ч одоо үр жимс ургахгүй бол тэр мөчрийг тайрч hayдаг байна. 불필요한 가지를 제거해가지고 그 불필요한 가지에 들어가는 기운을 막아서 다른 열매 맺는 좋은 가지에 더 기운, 더 공급을 더 많이 원활하게 해주기 위해서 필요 없는 가지는 잘라버리는 거예요. За тэгэхээр одоо үр жимс ургадаггүй тэр хэрэгцээгүй мөчрийг болохоор тайрч хайрснаар тэр одоо доороос нь гарч ирж байгаа тэр одоо шимт хижээл нь тэр одоо хэрэггүй үр жимс гаргахгүй байгаа мөчрлөө явахгүйгээр өөр хэрэгцээтэй газар нь шимт хижээл нь очоод илүү сайн үр жимс гаргахын тулд 땅만 버리냐 그러잖아요. тэгэхээр зөвхөн газарт
газар тогтолж ая гэж 예, хэлсэн тийм ээ. 13장 7절 같이 읽어보겠습니다. 13-ийн 7 хамт уншаа. Тэгээд цэцэрлэгчид хараач 3 жилийн турш би ирж энэ модноос жимс хайгаад юу ч олсонгүй. Түүнийг огтолж хай. Энэ мод юунд газрыг дэмий эзлэх ёстой гэж гихтэн тийм ээ. 필요 없는 가지는 3년 되도록 열매 맺히면 좀 잘라버리는 거예요. За энэ хэрэггүй мөчр болохоор 3 жил харахс хүлээсэн чинь мөчр ураагүй түүнийг огтолж хайсан байна. 더 많은 과실을 맺히기 위함입니다. За огтолж хайна гэдэг нь болохоор илүү их үр жимс гаргахын тулд. 이 불필요한 가지가 뭘까요? За тэгвэл хэрэгцээгүй мөчр гэж юу вэ? 예, 교회 안에 들어온 아주 더러운 죄를 가리키는 겁니다. Чуулган дотор орж ирдэг бохир гэм нүглийг хэлж байна. 여호수아가 이스라엘을 거느리고 가나안 땅에 도착해서 요단강을 건너서 여리고성을 물리쳤잖아요. За Йошуа болохоор одоо Йордан голыг гатлаад Йорихо зээдлүүд довтлоод ялдаг байгаа. 하지만 승리에 도취돼 있었지만 결국은 아이성에선 또 패하고 말았습니다. Гэвч тэд нар тэр хүртэл ялалтаар явсан боловч үр дүндээ Ай цэс дээр ялагдсан. 뭐가 있습니까? Энд юу байсан бэ? 아간의 범죄가 있었던 거죠. Ахаан гих хүний гэм нүгэл байсан. 이스라엘은 공동체입니다. Израилийн ард түмэн болохоор бүр олныг хамарсан одоо нийтээр байдаг. 한 사람의 범죄로 말미암아 그 공동체에 많은 문제가 될 수도 있는 거예요. Юу вэ гэвэл ганц хүний гэм нүглээс олоод тэр олонд нийтэд нь одоо маш том асуудлыг авчирнэ гэсэн үг юм. 그 아간의 범죄로 말미암아 아이성에서 패배했던 것처럼 Тэр ахааны гэм нүглээс олоод Ай цэс дээр тэд нар бүтлгүүцсэнчлэн. 오늘날 교회 안에서도 교회 안에 아주 더러운 큰 아주 악한 죄가 들어오면요, 그것이 복음을 가릴 수도 있는 겁니다. Бидний үед чуулган дотор маань ч гэсэн хормоо тийм гэм нүгэл орж ирэх юм бол тэр нь өөрөө сайн мэдээг одоо ингэж халахалж сайн мэдээ тараахад саад татгар болдог байна. 때로는 교회 안에 구원받지 못한 사람이 들어와가지고 구원받은 척 해가지고 또 교제 안에 무리를 일으키고 많은 문제를 일으키는 잘못된 거짓 그리스도인들도 있거든요. Зарим үед ч гэсэн чуулган дотор одоо аврагдсан мэт царайлж орж ирээл тийм ээ. Чуулган дотор хэсэг бүлгэн үүсгээл тийхүү чуулган дотор замбраагүй зүйлсийг хийдэг хуурамч Христэд итгэгч бас байдаг. 잘라 버려야 되는 거예요. Тэднийг тайрч явах хэрэгтэй. 복음을 가릴 수도 있는 겁니다. Тэгэхээр сайн мэдээнд саад, сайн мэдээг хаах боломжтой болох тул. 이스라엘 백성들이 40년 동안 광야 생활할 때 이집트에서 중단 잡족도 같이 나왔다고 돼 있죠. Израилийн ард түмэн нь болохоор 40 жил тийхүү одоо цөлийн амьдралаар амьдрахад тэр цөлөөс ч гэсэн тийхүү холилдсон ард түмэн бас орж ирсэн гэж хэлж 그 байгаа. 중단 잡족이 들어와 가지고 그 그리스도의 이스라엘 이스라엘의 그 백성들을 문제를 일으키고 많은 또 모세가 행하는 일에 반대하고 원망하고 불평하는 일에 앞장섰던 무리들이 있었던 겁니다. Тэгэхээр холилдсон хүмүүс орж ирээд Мойсегийн одоо ямар нэгэн явуулж байгаа бурхны одоо ажил үйл ажиллагаанд болохоор түүнийг эсэргүүцсэн, замраагүй болгосон тийм одоо холилдсон хүмүүс бас байсан байна. 민수기 11장입니다. Тооллого 11-ээс харъя. 민수기 11장. Тооллого 11-ийн 섞여 사는 무리가 있다고 그랬죠. тэгэхээр холилдож орж ирсэн хүмүүс байсан гэж байна. 11장 4절입니다. 11-ийн 4 교회 안에서도 얼마든지 이런 무리가 들어올 수 있는 거예요. чуулган дотор ч гэсэн хизээч хамаагүй ийм хүмүүс орж иж 열매 болцсон. 맺는 일을 방해하는 겁니다. Үр жимс ургуулга тэр ажилд саад тавьж байна. 이걸 빨리 발견하고 제거해야 되는 거예요. Ийм зүйлийг хурдан олж мэдээд огтолж хаях ёстой юм. 11장 4절입니다. 11-ийн 4-р ишлэл 같이 읽어볼게요. хамт уншаа. Тэдний дундах хойлолцсон хүмүүс шунхаа хүсэлд автаж мөн Израилийн хөвгүүдч дахин уйлж хэн бидэнд идэх мах өгөх вэ? 그죠? Тийм ээ? 예, 어디입니까? 다베라죠? За тэгэхээр одоо холилдсон хүмүүс 그죠? 그들이 고기를 달라고 막 하잖아요. за энэ хүмүүс болохоор хэн бидэнд мах өгөх юм бэ гэж уйлсан гин. 섞여 사는 무리가 이제 하나님께 원망하는 겁니다. Израилийн ард түмэнд холилдож явсан өөр үндэснүүд болохоор бурханд Израилийн ард түмнийг гомдлоход хүргэж байна. 섞여 사는 무리가 탐욕을 품었다고 돼 있잖아요. Холилдсон хүмүүс шунхаа хүсэлтэд автсан гэж. 그러니까 교회 안에도 똑같은 복음의 역사를 가로막는 것들이 있는 겁니다. Тэгэхээр чуулган дотор ч гэсэн яг адилхан сайн мэдээний ажлыг тийхүү эсэргүүцэж хаадаг тийм хүмүүс байдаг. 거짓 그리스도인들이 들어온다든지. Хуурамч Христэд итгэж орж ирдэг ч юу тийм ээ. 구원받은 성도들 중에서도 큰 죄를 짓고 하나님 앞에 불순종하고 교회 앞에 말씀에 따르지 않는 사람들이 있는 거예요. Тэгэхээр аврагдсан итгэгч нар дундаж ч гэсэн чуулганд дуулуургүй хандаад бурхны үгэнд тийхүү дуулууртаа хандаад явдаггүй хүмүүс бас байдаг. 그렇죠? Тийм ээ. 세상적인 죄가 들어오고 ертөнцлөг гэм нүгэл орж ирдэг. 마귀의 유혹이 들어오고 Мөөрийн сүнсний уруу татлаг орж ирнэ. 특별히 잘못된 교리, 성경을 잘못 가리키고
잘못된 이단이 들어온 경우도 있습니다. Онцгой нь одоо буруу урсгал, тиймхүү буруутсан харь үндсэн буруу урсгал ч гэсэн орж иж болцсошгүй. 묵은 누룩도 있고 괴악하고 악독한 누룩도 있는 거예요. Тэгэхээр үнэхээр хоромоо тийм одоо хөрөнгө бас байдаг байна. 그거를 교회 안에서 제거하지 않으면 복음을 전하는데 반드시 방해 요소가 되는 겁니다. Тиймхүү түүнийг чуулган дотроос цэвэрлэж арилгахгүй бол сайн мэдээг тараахад гарцаагүй тиймхүү саадтгар болдог. 특별히 앞에서 일하는 복음의 일꾼들은 더 자신을 깨끗이 하고 더 자신을 살펴봐야 되는 거예요. Онцгой нь урд гараад ажиллаж байгаа сайн мэдээний ажилчид бол илүү ихээр өөрийгөө одоо эргэж хараад илүү ихээр цэвэрлэж явах хэрэгтэй. 교사들도 마찬가지죠. Багш нар ч гэсэн адилхан. 본인이 주님 앞에 죄를 짓고 합당하게 살지 않고 말씀과 교제를 멀리하면서 어떻게 봉사를 할 수 있겠습니까? Тэгэхээр өөрөө болохоор эзэн дотор одоо зөв зохистой цэвэрхэн амьдрахгүй байж яаж одоо бурхны одоо үйлчлэлийг хийж болох вэ? 그래서 교사는 가르치기 전에 먼저 자신을 배운다고 하잖아요. Тиймээс багш хүн бол заахаас өмнө төрүүлээд өөрөө суралцдаг гэж хэлсэн. 내 안에 그 어떤 누룩도 들어오지 않아서 그 누룩이 나를 퍼지지 않도록 그 죄악 가운데 퍼지지 않도록 늘 그 죄를 제거하려고 노력해야 되는 거예요. 매일같이. Тэгэхээр миний дотор ямар нэгэн хорон муу хөрөнгө орж ирэх үү дээ гэж эргэж хараад орж ирсэн тохиолдолд түүнийг цэвэрлэж арилгаж янзлах хэрэгтэй. Бүр өдөр болгонд тэгж өөрийгөө цэвэрлэж эргэж харах хэрэгтэй байна. 그것을 놔두면 퍼지는 것은 당연한 겁니다. Тэгэхээр тийм хөрөнгийг орхичих юм бол тэр нь мэдээж газар авч ингэж одоо иснэ гэдэг нь мэдээж зүйл юм. 그것이 결국은 복음을 가로막는다는 것을 기억하셔야 되는 겁니다. Гэхдээ үр дүндээ энэ зүйл нь сайн мэдээг хаадаг зүйл гэдгийг санах хэрэгтэй. 고린도전서 5장입니다. 1-р Коринт 5 байна. 고린도 교회도 그런 일이 있었죠. Тэгэхээр Коринт чуулган ч гэсэн ийм асуудал байсан. 죄가 퍼지는 거예요. Тэгэхээр гим нүгэлийнхөө одоо тарж гим нүгэл болохоор тархсан байна. 문제는 퍼져도 내버려 둔다는 것이 문제잖아요. Гэтэ асуудал юу вэ гэвэл түүнийг тархаад ахад газар аваад ахад зөнд нь орхино гэдэг нь асуудал ахна. 그렇죠. 그럼 열매 맺는 올바른 가지의 기운을 막아버린다고 돼 있습니다. За гэхдээ тэр нь болохоор үр жимсийг гаргаж агаад одоо зөв эрүүл тэр мөчрлөө одоо үр жимсийг одоо шимт хичээлийг явуулахыг хаах байна. 그러니까 그 전에 잘라버려야 된다는 거예요. Тэгэхээр түүнээс өмнө болохоор түүнийг таслаж авах 교회 안에 хэрэгтэй. 징계를 준다든지 Чуулганаас сахилгажуулт өгдөг 그쵸? шүү, тийм ээ. 죄를 깨끗하게 제거해야 되는 거예요. Тэгэхээр гим нүглийг нь болохоор цэвэрхэн болгож одоо арилгах 퍼지는 хэрэгтэй. 것을 막아야 되는 겁니다. Түүнийг тархаж эсгээс нь илүү хаах хэрэгтэй. 5장 6절로 8절입니다. 5-ын 6-аас 8, 같이 읽어보게요. 6-аас 8 дугаар ишлэгийг хамтдаа уншъя. Та нарын сайрхалч нь сайн бишээ. Зуурсан гурилыг жаахан хөрөнгө бүхэлд нь эсгдгийг та нар мэдхгүй гэж юу? Та нар эсгэгдээгүй юм шиг шин зуурсан гурил байхын тулд хуучин хөрөнгийг цэвэрл. Учир нь алгаслын баярын хураг маань болох Христч нэдлүүлсэн. Иймд бид хуучин хөрөнгөөр бус, хорсол ба ёр муугийн хөрөнгөөрч бус, харин чин сэтгэлийн ба үнний эсгээгүй талахаар баяраа тэмдэглэе. 그렇죠. 묵은 누룩을 내어 버리라고 그랬죠. Тиймхүү одоо хуучин хөрөнгийг цэвэрлэл гэж хэлж 묵은 байна. 누룩이 뭡니까? Хуучин хөрөг гэж юу вэ? 구원받은 성도들이 아직 변하지 않는 옛 성품들을 가리키는 겁니다. Аврагсан Христэд итгэгчийн харахандаа өөрчлөгдөг байгаа өмнөх зан чанар. 그렇죠. 아직 네. 벗겨지지 않는, 아직 깨지지 않는 그런 육신의 습관들을 벗어버리라는 거예요. Харахандаа хагарч бутраагүй одоо засагдаагүй байгаа тэр махан биеийн зүйлсийг тайлж хай гэж хэлж байна. 그리고 8절에 보면 아주 그 괴악하고 악독한 누룩도 있습니다. 8-аас нь харах юм бол үнэхээр ёр муугийн хөрөнгө бас байж байгаа. 잘못된 교리를 받아들이고 잘못된 이단에 잘못된 교리를 퍼뜨리는 그 악한 사람들을 가리키는 겁니다. Хорсол ёр муугийн хөрөнгө энэ нь болохоор буруутсан урсгалыг хүлээж авдаг тийм хорон муу хүмүүс байдаг байна. 그렇죠? Тийм ээ? 그런 건 어떻게 해야 되는 거예요? Тийм зүйлийг яах ёстой вэ? 과감하게 잘라야 되는 거예요. Үнэхээр шийдэмгийгээр огтолж явах ёстой юм. 그렇죠? Тийм ээ? 민수기에도 보면요. Тоолго номноос 또 레위기도 харуул 보면요. бас Леви номноос харуул 그 문둥병 걸리면 어떻게 됩니까? за уймын өвчин тусвал яадгүй. 진 밖에 두잖아요. За түүнийг хуарангаас гаргад ангиж байлгадаг. 하물며 색점 있는 돌이 집 안에 있어도 그 돌을 빼버린다고 하잖아요. Одоо явж явж байшинд хөгзөрцөн тийм тоос байх юм бол түүнийг ч гэсэн авах ёстой гэж хэлж байгаа. 그렇죠? Тийм ээ? 죄를 그대로 놔두면 안 되는 겁니다. Гим нүгэл гэдэг зүйлийг тэр хэвээр нь орхиж болохгүй. 열매를 맺기 위해서 가장 중요한 것은 죄를 버려야 되는 거예요. Үр жимсийг ургуулахын тулд хамгийн чухал зүйл бол гим нүглийг хаях байна. 병든 가지도 있잖아요. 가지 중에 병이 든 가지, 벌레가 먹고 점점점 썩어지는 병든 가지도 있습니다. За энэ одоо ус үзмийн мөчр дундаас болохоор бүр тийм ялзарцсан тийм мөчрч бас байдаг байна. Өвт торхоонд баригдсан. 왜 가지가 병듭니까? Ягаад гэвэл тэр мөчр тэгж одоо өвчилж байна вэ? 공급을 안 받아서 그런 거예요. Шимт хичээлээ авахгүй байгаа болохоор. 그렇죠? Тийм ээ? 이 뿌리를 깊게 뿌리를 내려야 되고 Үнцээ үнэхээр гүнзгий суулгах хэрэгтэй. 그 땅에서 올라오는 많은 영양분의 공급을 계속해서 그 가지가 받아야 되는데
받지 못하면 어떻게 되는 거예요? 그것이 썩어버리고 병이 드는 거고 벌레가 먹는 거예요. Хөрснөөс гарч ирж байгаа үндсээр дамжуулж байгаад ирж байгаа тэр шимт хичээлийг байнга л авч одоо шимт хичээлээр хангагдах хэвээр. Гэтэ тэгж чадахгүй болохоор өдгөрхөнд баригдээд ялзарчж байна. 신앙생활 하는데 병든 가지들이 있습니다. Итгэлийн амьдралаар амьдрж ин гэтэл өвчлчихсэн мөчрүүд бас байдаг байна. 해가지고 Одоо ингээл явж идэг. 멍 때리고 Одоо бүх нэг дүүнг болцсон. 말씀 듣는데 아무 생각 없이 말씀 듣고 Үг сонсохдоо ч гэсэн ямар ч бодолгүй сонсдог. 봉사하는 것도 그냥 형식적으로 봉사하고 Үйлчлэл хийхдээ ч гэсэн зүгээр нэг хэлбэр төлөе. 좀 외식적인 신앙생활 하는 모습들을 가리키죠. Жохон хоёр нүртэй тийм итгэлийн амьдралаар амьдрдаг дүр төрхүүдийг хэлж 그 байна. 말씀들은 다 찔리죠. За тэгэл ийм үг сонсох юм бол бүгд л хатгагддаг тийм 겉과 ээ. 속이 다르고 Гаднах дотнох нь өөр. 진실치 못하고 거짓된 모습으로 살아간다면요. Үнэхээр чин үннээсээ биш хуурамч дүр төрхөөр амьдрдаг бол 병든 가지잖아요. тэр бол өвчлчихсэн мөчр байна. 그렇죠? Тийм ээ. 힘도 없고 Ямар ч хүчгүй. 요한계시록 보면 라오디아 교회, 우리 시대가 라오디아 교회잖아요. Ичлэл нам дээрээс харах юм бол лаудикч болгоно бидний үе тийм ээ. 뜨겁지도 않고 Халуунч биш, 차갑지도 않고 хүүтэнч биш. 미지근한 거 병든 겁니다. Бүлэвгэр байна гэдэг нь өөрөө болохоор өвчлчихсэн байна гэсэн үг. 마지막 때일수록 뜨겁게 살아야 되는 거예요. Төгсгөл ойртох тусам илүү халуунаар амьдрах ёстой. 열정으로 살지 못하는 그 모든 것은 다 병든 가지인 겁니다. Халуун сэтгэлийг өөрчилж амьдрахгүй байгаа тэр бүхий л зүйлс нь өөрөө өвчлчихсэн мөчр байна. 코로나 때문에 계속 온라인으로 교제하고 개인적으로 있는 시간들이 많잖아요. За коронавигоос болоод бид нэр байнга онлайнаар нөхөрлж ийн хувийн цаг одоо их байгаа. 나도 모르게 무기력에 빠지는 겁니다. Гэвч би ч гэсэн өөрөө мэдхгүй болохоор би өөрөө ч гэсэн 힘이 мэдхгүй 없는 үнэхээр 거예요. одоо хүчгүй мохоо алдсан байна. 이래도 힘이 없고 Ингэсэн ч хүчгүй, 저래도 힘이 없고 тэгсэн ч хүчгүй. 처음에 묵상할 때는 정말 많은 사람들이 들어와서 묵상 자꾸 하고 있는데 Эхлээд тунгаан бодох анх хийж эхэлж байхад олон хүмүүс орж ирэл хийдэг байсан. 점점 들어온 사람들이 점점 적어지고 Гэтэл баг багаар орж иж байгаа хүмүүсийн тоож багсж байна. 간증을 들어도 뭐 그 똑같은 간증들 하고 Гэрчлээ сонссон ч өнөөгөл адилхан гэрчлээ ярьж байна. 별반 달라지지 않는 자기 모습을 보면 점점 무기력에 빠지는 거죠. Ерөөсөө ямар ч дээрдэж өөрчлөгдөд байгаа хахгүйгаа өөрийнхөө дүр төрхийг харах юм бол баг багаар тийхүү мохож байна. 지금 코로나 때문에 많은 무기력증이 생겼습니다. Одоо коронавигоос болоод маш их тийм одоо мохоо адил үүссэн. 뛰어다니고 부딪히고 봉사하고 막 땀 흘리고 그래야지만 막 신앙생활 잘하는 것처럼 보이는데 Уг нь болохоор ингээл үйлчлэл хийгээл харагдах байдлаар тийм ээ энд тэнд очоод ямар нэгэн зүйл хийж байж итгэлийн амьдралаар тэр нь болохоор сайн амьдрах юм шиг байсан. 때로는 우리에게 골방도 필요한 겁니다. Гэвч заримдаа бид нар тэр мухрын өрөө ч гэсэн хэрэгтэй. 그렇죠? 그 тийм ээ? 골방을 통해서 더 열정적인 마음이 필요하기도 한 거예요. Түүгээр мухрын өрөөгөөр дамжуулаад илүү халуун сэтгэл үүсэх юм. 어떻게 됩니까? Яах вэ? 더 공급받으려고 노력해야 되는 거예요. Илүү шимт хижээлийг авъя гэж зүтгэх ёстой. 말씀도 더 적극적으로 들으려고 하고 Үг сонсохдоо ч гэсэн илүү идэвх сэтгэлтэй сонсно. 요즘같이 말씀 정말 듣기 편하고 요즘같이 정말 말씀 많이 읽는 시간이 언제 있습니까? Одоо энэ үетэй адилхан үгийг сонсоход амархан, дээрэс нь маш их үгтэй ойр байж болох тийм цаг хугацаа хаана байсан бэ? 그럼에도 공급을 받지 못하는 거예요. Гэлээч гэсэн шимт хижээлээ хүртэж чадахгүй. 제대로 공급을 받지 못하기 때문에 여러분 그래가지고 여러분 썩어버리고 병든 겁니다. Зөв зүйтэйгээр шимт хижээлээ зөв зүйтэйгээр хүртэж чадахгүй байгаа болохоор л ялзарч өвжилж байгаа хам. 네. 더 적극적으로 공급받으셔야 됩니다. Илүү ихээр идэвхтэйгээр одоо шимт хижээлээс авах ёстой. 왜 그 민수기에 보면 진 끝에 불을 살았다고 됐거든요. За тоолго намдраас харах юм бол одоо хуарангийн тийм ээ бүр төгсгөл сүүл зах хязгаараар нь байсан гэж байгаа. Зах хязгаараар нь байж исэн гэж 왜 байгаа. 진 끝에 불을 살합니까? За тэгвэл яагаад хуарангийн зах хязгаараар ингэж хоцорч үлдсэн бэ? 제대로 쫓아오지 못하는 거예요. Одоо олигтой яг тэр одоо хурдаар нь хамт дагаж явж чадахгүй байна. 힘드니까 원망하고 불평하는 겁니다. Хэцүү болохоор гомдлож байна, төгшөөж байна. 그럼 왜 제대로 따라오지 못하는 거냐? За тэгвэл яагаад зөв зүйтэй яг нэг химээр нэг хурдаар дагаж явж чадахгүй байна? 제때 주는 만나를 먹지 못하는 거예요. Тэгэхээр маннагаа цагтаа идэж чадахгүй. 왜 만나를 먹지 못합니까? Яагаад манна гэж чадахгүй байна? 게으른 겁니다. Залхуу байх нь. 병든 거예요. Өвчлсөн байна тиймээс. 끝까지 쫓아가지 못하는 거예요. Тиймээс эцэс хүртэл дагаа явж чадахгүй байна. 요즘 여름이라 그래가지고 애들 방학이니까 막 시골로 가고 울란으로 가고 또 막 다니잖아요. За одоо зуны амралт гээл хүүхдүүд одоо ийш тийш хөдөө яваал тэгэл ерөнхийдөө ингээл нилээд их хөдөлгөөнд орсон байгаа. 한 번 말씀 빼먹는 거 가볍게 여기고
одоо үгээ нэг удаа таслаа гэдг нь ч гэсэн маш одоо хөнгөн зүйл болсон. 교사들 봉사하는 것도 마찬가지입니다. Багш нарын үйлчлэлээ хийж байгаа дөр төрхөн ч адилхан. 온라인으로 하는 게 너무 힘들어하니까 점점점 그 책임과 그 봉사의 직분이 점점점 가벼워지는 거예요. Онлайнаар хийнэ гэдэг нь маш хэцүү зүйл болохоор баг багаар өөрсдөө ч мэдхгүй тэр үйлчлэлээ гэсэн тэр хариуцлага нь багасж байна. 일주일에 한 번은 그냥 쉽게 버리고 시골로 가고 Зүгээр 7 хоногийн нэг удаа юм чингээл орхичоол хөдөө очиж байна. 무슨 일이 터지면 교제도 안 하고 같이 상담도 안 하고 그냥 휙 가버리는 겁니다. Ямар нэгэн зүйл бий болох юм бол одоо зөвлөгөө аваад нөхөрлөхгүй өөрөө мэдээл яваад өгч байна. 교회를 가볍게 생각하고 Тэгэхээр чуулганыг маш хөнгөнд үзэж байна. 모임과 직분을 가볍게 생각하고 Нөхөрлөл болоод үйлчлэлийгээ хөнгөнд үзэж 쉽게 байна. 떠나버리는 거예요. Маш хурдан орхиод яваад өгч байна. 공급을 제대로 안 받는데 어떻게 열매를 맺히겠어요? Шим тижээлээ зөв зүйтэйгээр авахгүй бол яаж үржимс гарах вэ? 우리 학생들 중에도 병든 가지들이 많을 겁니다. Манай сурагчид дунд ч гэсэн өвчлөлчихсэн мөчр олон байгаа. 공급은 누굴 통해서 전해집니까? За тэгвэл тэр шим тижээл хинээр дамжуулж бидэнд ирдэг вэ? 여러분 교사들입니다. Та бүхэн багш нараар дамжиж хүүхдэд шим тижээл очино. 근데 여러분이 제대로 공급해 주지 않으면 학생들이 어떻게 그 말씀과 교제를 통해서 충만할 수 있겠어요? Тэгвэл та бүхэн багш та өөрөө шим тижээлээ зөв дамжуулж өгөхгүй бол тэр хүүхэд яаж зөв үгэн дээр итгэлээр амьдрах вэ? 열매를 맺기 위해서는요. Үржимс гаргахын төлөө 확실하게 거야 됩니다. үнэхээр баталгаатай байр суурь сахидаг байх. 10편 Дуулал намнаас харъя. 92편입니다. 92 байна. 이래야 열매가 맺힌다고 나와요. Ингэж байж үржимс гарнаа гэж хэлж байна. 10편 92편 Дуулал 92-ийн 12절로 15절입니다. 12-оос 15 дугаар эшлэл байна. 12절로 15절 12-оос 15. 여기 보면 종려나무 나오죠? За энэ дээрээс харах юм бол Ливан дахь хуш мэд гарч байна. 그렇죠? Мэн. 요아의 집에 심겼다고 돼 За 있습니다. энэ дээрээс харах юм бол олон төрлийн мод гарч байгаа. Эзний өргөнд суулгагдсан гэж хэлж байна. 열매를 맺기 위해서 가장 중요한 것은 요아의 집에 심겨줘야 되는 거예요. Тэгэхээр үржимсийг гаргахын тулд хамгийн чухал зүйл бол эзний өргөнд суулгагдсан байх 그 хэрэгтэй. 늙어도 결실하여 진액이 풍족하다고 돼 있습니다. Хөгшөрсөн ч тэрээр жимсэн гарна, шүүслэг байх болно. 12절로 15절 같이 읽어보겠습니다. 12-оос 15 дугаар эшлэгийг зөвхөн уншъя. Зөвтгөн далдуу мочиг цэцэглэж, Ливан дахь хуш мочиг ургана. Эзний өргөөнд тэд суулгагдаж, Бурхны маань хүрээнүүдэд тэд цэцэглэнэ. Тэд хөгшөрсөн ч жимс гаргана, тэд шүүслэг ба ногоон байна. Энэ нь эзэн чиг чудраг гэдгийг тунхаглахын тулд юм. Тэр хадмын бөгөөд түүн дотор зөвт бус юм гэж үгүй. 요아의 집에 심겼죠? Эзний өргөөнд суулгагдсан гэж байна. 어찌됐든지 간에 주 안에 항상 거해야 되는 거예요. Юу ч тохиолдсон үргэлж эзний өргөөн дотор байх ёстой. 그렇죠? 더 적극적으로 교제 참석하고 말씀 안에 거해야 된다는 걸 얘기하는 겁니다. Үнэхээр энэ нөхөрлөлдөө идэвхтэйгээр оролцож өгөн дотроо ч гэсэн оршин байхыг хэлж байна. 늙어도 결실하여 진액이 풍족하다고 돼 있잖아요. Харин тийм байваас тэрээр хөгсөрсөн ч жимс гаргана, шүүслэг бол бөгөөд ногоон байна гэж. 예레미야 17장 Иремья 17 예레미야 17장 7절로 8절입니다. 17-гийн 7-оос 8 дугаар эшлэл. 예레미야 17장 Иремья 17 7절로 8절입니다. 7-оос 8 дугаар эшлэл. 7절로 8절 같이 읽어볼게요. Хамтдаа уншъя. Харин эзэнд итгэдэг, эзэн итгэл найдваран байдаг хүн ерөөлтэйе. Учир нь тэрээр усны дэргэд таригдсан мод мэд усан урсгалаар үндсээ өргөсгөж халуун шатхад айхгүй, харин навцсан ногоон ган гачгийн жилд тэр түгшихгүй, үр жимс гаргахаач зогсохгүй. 어떤 나무가 잎이 청청하고 결실을 많이 나오겠습니까? За тэгвэл ямар мод маш их одоо үр жимс ургуулж навцсан ногооноороо байдаг вэ? 8절에 뭐라 돼 있죠? 8 дээр үгжилсэн. 물가에 심기운 나무예요. Усан урсгалаар үндсээ 그 өргөсгсөн мод. 뿌리를 강변에 쭉 뻗치는 겁니다. Усан урсгалын дэргэд байдаг тийхүү үндсээ өргөсгсөн мод. 더위가 오죠. Халуун шатх үеч бас 많은 байдаг. 방해가 있고 힘들고 고난이 있습니다. Маш их одоо уруу татлаг болоо дээрэс нь хавчлагч бас байна. 근데 그 뿌리를 그죠? 물가에 심겨진 나무는 그 뿌리가 튼튼하기 때문에 어떻게 됩니까? 열매를 맺히는 거예요. За гэхдээ усан урсгал усны дэргэд таригдсан мод болохоор үндсэн бат бөх болохоор үр жимсээ ургуулсаар л байх нь. 식물이 물을 가까이 함 같이 Тийхүү яг л одоо усны дэргэд таригдсан модтой байдаг. 우리는 주님의 몸된 교회 가운데 거하면서 말씀을 계속해서 공급받는 거죠. Бид нар эзний бий болсон чуулган дотор байгаад үгээр үргэлжлүүлэн шин тижээлийг хүртэж явах хэрэгтэй байна. 말씀으로 하나님의 교훈을 받고 Үгээр дамжуулж Бурхны сургамжийг ч олно. 형제자매들과의 교제를 통해서 그리스도의 사랑을 깨닫고
발을 씻는 교제가 돼야 되는 거죠. Ахан дүүстэй нөхөрлөх нөхөрлөөр дамжуулаад Христийн хайрыг одоо мэдрэн тийхүү нэгнийхээ хөлийг ч бас угааж өгдөг нөхөрлөл. 그 가운데서 양심이 밝아져서 주님 앞에 죄를 고백하고 회개하는 일까지 이루어져야 되는 거예요. Түүн дотроо мэс чанар нь гэгээлэг болчоор тийхүү гим нүглээ чухаар нь гимшлийн залбирлыг ч гэсэн хийж чадна. 그래서 계속해서 어떻게 됩니까? 계속 씻어야 되는 거예요. Тиймээс үргэлжлүүлэн байнга угаах хэрэгтэй хань. 씻어야 깨끗하죠. Угааж ижил цэвэрхэн болно шүү дээ. 그렇죠? Тийм ээ. 시편 Дуулал намнаас харъя. 1장입니다. Дуулал 1 1절로 3절입니다. 1-ээс 3 дугаар ишлэл байна. 복 있는 사람이 나오죠? За энэ дээр болохоор өрөөлтөй хүн гарч байгаа. 그렇죠? Тийм ээ. 1절로 3절. 1-ээс 3. 어떤 사람이 복 있는 사람입니까? Ямар хүү өрөөлтөй хүн бэ? 시냇가에 심은 나무예요. Урсгалд усны дэргэд тарьсан мод ахын. 율법을 주야로 묵상하는 자입니다. Эзний хуулийг өдөр шөнөгүй бясалгадаг нэг нь 같이 읽어볼게요. хамт уншаа. Буруудуудын зөвлөгөөр алхдаггүй, нүгэлтнүүдийн зам дээр зогсдоггүй, басамлагчдын байранд суудаггүй хүн өрөөлтэй. Эзний хуулийг тэрээр багтаж, энэ хуулийг өдөр шөнөгүй бясалгана. Урсгал усны дэргэд тарьсан мод адил ургацын цагт жимсээ ургуулж, навчсан үл хатна. Аливаа үйл нь түүнд амжилтыг авчирна. 복 있는 사람은 악인의 길을 쫓지 아니하며 Буруудын зөвлөгөөгөөр алхдаггүй, 죄인의 길에 서지 아니하며 нүгэлтнүүдийн зам дээр зогсдоггүй, 오만한 자리에 앉지 아니합니다. басамлагчдын байранд суудаггүй хүн өрөөлтэй. 어떻게 하면 그렇게 합니까? За тэгвэл яавал тэгж амьдрч чадах вэ? 2절에 나오잖아요. 2 дээр гарч байна. 여호와의 율법을 즐거워하여 그 율법을 주야로 묵상하는 자다 그렇습니다. Эзний хуулийг тэрээр багтаж энэ хуулийн өдөр шөнөгүй бясалгадаг. 그렇죠? Тийм ээ. 저는 시냇가에 심은 나무라 그랬습니다. Урсгал усны дэргэд таригдсан мод юм тэр. 시냇가에 물가에 심은 나무니까 과실을 많이 맺히는 거예요. Урсгал усны дэргэд таригдсан мод болохоор үр жимс үнэхээр ариун баялаг. 잎사귀가 마르지 않는 겁니다. Навчсан хатдаггүй. 그 물가에 심은 나무가 교회예요, 교회. Энэ урсгал усны дэргэд таригдсан мод гэдэг чинь чуулган байх. 교회 안에 거하는 거예요. Чуулган дотроо байх 그 ёстой. 안에서 주는 많은 공급을 영양분을 받는 겁니다. Тийхүү чуулган дотроо оршин байгаад эзнээс ирж байгаа маш олон тэр шимт хичээлийг авах ёстой. 그리스도인이 일주일 동안에 말씀 한 번 안 듣고 살아간다는 것은 그럼 완전 죄 짓고 산다는 것과 똑같은 거예요. Христэд итгэгч хүн 7 хоногийн турш нэг ч үг сонсохгүй амьдрна гэдэг нь бүрэн төс гэмээр дүрн амьдарч байгаатай адилхан. 수요 말씀, 3 дахь өдөр үг, 목요일 날 교사 말씀, 4 дахь өдөр багшийн үг, 각 해별, 구역별 교제 말씀 다 말씀 가운데 거해야 되는 겁니다. хэсэг тусбар үг, дүүргийн үг тэр бүх үгэн донд байх ёстой. 어떻게든지 Яаж игээд 그 이제 우리 선생님들 중에 이제 여름이라고 이제 일하는 분이 계셔요. за манай чуулганы одоо багш нар дундаас зуны энэ дэлгэр цагт болохоор одоо ажил хийж байгаа хүн 때로 байгаа. 한 달 동안 또 그 경제 생활 때문에 또 일을 할 수밖에 없습니다. За бас эдийн засгийнхаа нөхцөл байдлаас болоод ажил хийхээсээр аргагүй хүн ч бас байдаг. 하루도 안 빠지고 일해요. Нэг ч өдөр амрахгүй ажиллана. 어떻게 합니까? Яадаг 일을 вэ? 해야 되겠죠. Ажил бас хийх ёстой. 그래도 계속 말씀 들으라고 했어요. Гэвч одоо байн үгээ сонсороо гэжэлсэн. 온라인으로 말씀 들으라고 했습니다. 귀에다가 이어폰 꽂아놓고 말씀 들으라고 했어요. За чихвчээр одоо онлайнаар үгээ сонсороо гэжэлсэн. 안 되면 그렇게도 해야 되는 거예요. Бүр болохгүй бол тэгээд ч утгаа хийх ёстой. 그리고 그걸로 마치지 말고 집에 피곤해도 육신이 피곤해도 그 저녁에 잠자기 전에 기도하고 말씀 듣고 다시 되새기고 그리고 자라고. Гэвч түүгээр зогсохгүй гэртээ очиж ч гэсэн махан биеийн мэдээж ядарч байгаа ч гэсэн үгээ дахиад сонсоод дахиж тунгаа модоод тэгээд унтах ёстой. 구원받은 사람이 무슨 힘으로 살아갑니까? За тэгвэл аврагдсан хүн ямар хүчээр амьдрах вэ? 육신이 밥을 먹어야 힘을 낼 수 있듯이 Бидний мах бие болохоор одоо хоол ижээж хүчтийнхээ ордогчлан 구원받은 성도들이 이 말씀을 듣지 않고 말씀을 읽지 않고 일주일 동안 아무렇지 않게 살아간다는 것은 있을 수 없는 일이에요. аврагдсан Христэд итгэгч хүн үгийг сонсохгүй, үгийг уншихгүй бүтэн 7 хоногийн турш тэгж амьдрна гэдэг нь байж боломгүй зүйл. 혹시 교사들 중에 Магадгүй багш нар дундаас 죄송한 말씀이지만 за ингэж хэлэх нь ч гэсэн жоохон эвгүй байна. 일주일 동안에 한 번도 성경 안 읽고 말씀을 듣지 않고 봉사한 적이 있습니까? Магадгүй бүтэн 7 хоногийн туршид нэг ч удаа Библиэс сохиж харахгүй, үгээ уншихгүй, дээрээс нь одоо үгээ сонсохгүй байжгаад үйлчлэл хийсэн хүн байгаа юм биш үү? 그거 자기 힘이에요, 자기 힘. Тэр бол өөрийн хүч ахна. 지금까지 내가 배웠던 자기 경험, Өдөө хүртэл минээс сурж ирсэн өөрийн минь туршлага, 자기 지식으로 살아가는 겁니다. өөрийнхөө мэдлэгээр үйлчлэл хийж байна. 절대 그렇게 하면 안 되는 거예요. Огтхонч тэгж болохгүй. 때로는 말씀을 들으면서도 멍 때리고 듣는 사람들도 있습니다. Заримдаа үгийг сонсож байгаа талаа өөр зүйл бодцсон сонсож байгаа 자기 хүмүүс. 삶 가운데 간철을 시키지 못하는 거예요. Тэр үгийг өөрийнхөө амьдралд тийхүү одоо уусгаж чадахгүй байна. 그냥 들어도 흘려버리는 겁니다. Зүгээр сонссон ч гэсэн чихнийхэн гадуур.
그쵸? Тийм ээ. 그것도 문제죠. Тэр ч бас асуудал. 자기 안에 두 마음을 품고 있으니까 그 마음이 한쪽으로 쏠리게 되면 결국은 하나님을 향한 마음은 줄어들 수밖에 없고 멍 때릴 수밖에 없는 거예요. Тэгэхээр сэтгэл дотор нь хоёр сэтгэлтэй болсон байгаа болохоор тэр одоо бурхан руу хандсан сэтгэл нь байхгүй болохоор тэр үг нь зүгээр нэг хажуугаар нь өнгөрөөд явж байгаа юм. 말씀을 들어도 정말 간절한 마음으로 열정 있게 들으셔야 되는 거예요. Үг сонсохдоо ч гэсэн бид нар үнэхээр чин сэтгэлээсээ халуун сэтгэлтэйгээ сонсох хэрэгтэй юм. 최선을 다해야 됩니다. Бүх хүчээ дайчлаад төвлөрөө сонсох хэрэгтэй. 말씀을 읽고 듣는 일에 절대 게을러서도 안 되고 절대 대충 넘겨서도 안 되는 거예요. Үг унших болоо сонсох дээр огтхон ч одоо залхуурч болохгүй одоо үнэхээр сайн төвлөрөх хэрэгтэй. 내 신앙을 다 망치는 길입니다. Учир нь тэдгээр нь миний итгэлийг сөөрүүлдэг зам юм. 그리고 어떻게 됩니까? Тэгээ яах вэ? 교제하는 거예요. Нөхөрлөх хэрэгтэй ахна. 교제 안에서 형제자매들과 서로 발을 닦아줘야 되는 겁니다. Нөхөрлөл дотор ахан дүүс биеийнхаа хүлээг угааж өгнө. 물로 씻어 말씀으로 깨끗하게 하사 거룩하게 한다고 했잖아요. Тийхүү усаар угааж одоо үгэн дотор цэвэрхэн болгоно гэсэн. 교제 안에 말씀도 있고 Тэгэхээр нөхөрлөл дотор үгч байна. 형제자매들 간증을 통해서 Ахан дүүсийн гэрчлэлээр 자기 дамжуулаад 양심이 밝아지고 또 죄를 고백하고 자백하죠. өөрийнх нь гэм нүгэл одоо өөрийнх нь мэс чанар болохоор гэгээлэг болчоор хийсэн гэм нүглийгээ өвчөж улайдаг баг. 매일같이 씻어야 되는 겁니다. Байнга л тэгж угаах хэрэгтэй. 그렇죠? 네. 예수님이 그 마지막 십자가에 못 박혀 돌아가시기 전에 12명의 제자 앉혀놓고 발을 닦아줬잖아요. За Есүсийн загалмаа дээр цовдлохоос өмнө 12 шавья суулгаж байгаа хөлийг нь угааж өгдөг. 매일같이 닦아야 되는 거예요. Өдөр болгон тийх угаах хэрэгтэй. 그렇죠? Тийм ээ. 목욕한 자는 발만 닦으면 된다고 그러잖아요. Бүтэн биеэрээ усанд орсныг нь хөлөөл угаахад болно хангалттай ажилласан. 매일같이 생활 가운데 짓는 모든 죄들을 Тэгэхээр бид нөр өдөр болгон өдөр тутмын амьдралаараа хийдэг гэм нүглээ. 물로 씻듯이 깨끗하게 씻고 늘 주님 앞에 거룩하고 깨끗한 모습으로 나오셔야 되는 거예요. Түүнийг усаар угаа цэвэрлэлтэлгөө адилхан үгээр цэвэрлээд тийхүү цэвэрхэн төвтөрхөөр эзний өмнө орж ирэх хэрэгтэй. 죄를 키우지 마세요. Та гэм нүглээ битгий өсгөөрэй. 늘 자신을 회개하고 돌이키셔야 됩니다. Үргэлж өөрийгөө одоо гимшиж хараад тийхүү эргэх хэрэгтэй. 우리 너무 연약하잖아요. Бид нөр дэндүү сул дорой хүмүүс 늘 교회 안에 거한다고 하면서 말씀 안에 듣는다고 하면서도 우린 또 격길로 갈 때가 있고 자기 생각대로 할 때가 있고 үргэлж чуулган дотор байгаа, үгэн дотор байгаа гэсэн хатлаа бид нар үнэхээр өөрийнхөө бодлоор сөрөг замаар явах байдаг. 매일같이 죄 짓고 살잖아요. Өдөр болгон л гэм хийгээд амьдардаг. 그 사람의 생각이 그 사람의 결과라고 했지 않습니까? Тухайн хүний бодол нь тэр хүний одоо үр дүнг авчирдгээ 난 гэж хэлдэг тийм ээ. 무엇을 생각하고 Би гэдэг хүн юуг бодож байна? 무엇을 마음을 품고 살아가고 있습니까? Ямар зүйл сэтгэлдээ өөртлөөд амьдарч байна? 혹시 잘못된 생각과 잘못된 마음들이 내 속에 들어온다면 그 과감하게 주님 앞에 버려야 되는 거예요. Магадгүй буруу бодол, буруу сэтгэл миний дотор орж ирсэн байх юм бол түүнийг үнэхээр шийдэмгийгээр эзний өмнө хаях ёстой. 자신을 잘 살펴야 되는 겁니다. Тиймээс бид нар өөрийгөө маш сайн шалгаж нэгтэлж явах ёстой. 여러분 무엇으로 내가 하나님이 함께 하시고 주님이 나와 역사하고 있다는 것을 생각하고 계십니까? Та бүхэн юугаар дамжуулаад эзэн надтай хамтайгаа надаар дамжуулж ажиллаа хийж өгнө гэж мэддэг 교회 вэ? 안에 있으면 됩니까? Зүгээр л чуулган дотор байхад болох уу? 그냥 봉사하면 되는 거예요? Зүгээр үйлчлэл хийхэд болох уу? 정말 내가 최근에 주님 앞에 기도응답을 받고 있는지 Үнэхээр би ойрын үед хизээ эзнээс залбирлын хариултаа авсан бэ? 말씀을 읽을 때나 말씀을 들을 때나 내가 정말 진심을 다해서 그 말씀이 깨달아지고 닳게 교훈받고 있는지 Үнэхээр үгийг сонсохдоо, үгийг уншихдаа бүх зүрх сэтгэлээрээ би түүнийг одоо сонсож сураад үг ч гэсэн миний амьдралд надад үнэхээр чихэрлэг амтлаг байна уу? 봉사의 기쁨과 봉사의 은혜를 계속해서 우리가 받고 있는지 Тэгэхээр үйлчлэлийн нэгүсэл болоод үйлчлэлийн баяр хөөргийг ч гэсэн би өөртөө байлгаж чадж байна уу? 전도의 열매를 맺고 있는지 Сайн мэдээний үр жимс гарч байна уу? 주님이 나와 함께 하시고 나를 사용하시고 내가 주님 앞에 쓰임을 받아야 되잖아요. Эзэн надтай хамт байгаа. Би өөрөө эзэнд тийхүү эрхмээр ашиглагдах хэвээр. 그렇죠? Тийм ээ? 늘 그렇게 깨끗한 그릇이 되기 위해서 노력을 해야 된다는 겁니다. Үргэлж яг л тийм цэвэрхэн сав болохын төлөө зүтгэх хэвээр ахна. 자, 디모데 후서 2장입니다. За 2 дугаар Тимот 2 дугаар үлэг байна. 이건 말씀 PPT 없는데요. 디모데 후서 2장 2 дугаар Тимот 2-ын 2장 20절로 21절 20-аас 21 дугаар ишлэл байна. 디모데후서 2장 20절 21절 같이 읽어보겠습니다. 20-аас 21 дугаар ишлэлийг хамтдаа уншъя. Том байшинд зөвхөн алт мөнгөн төдийгүй мөн мод шавар сав суулгагч байдаг. Зарим нь хүндэтгэлийн, зарим нь жирийн хэрэглээнийх. Иймд хэн өөрийгөө эдгээр зүйлээс цэвэрлэн тэр хүндэтгэл зориулагдсан ариусгагдсан эзэнтэнд хэрэгтэй бөгөөд алив сайн үйлсэд бэлтгэгдсэн байх болно. 그렇죠. 금과 은과
질그릇, 나무 그릇 이게 중요한 게 아니죠? Алт байна уу, мөнгө байна уу, шавар байна уу, сав одоо ямар сав суулгах нь хамаагүй. 어떤 그릇을 사용합니까? Юугаар хийгдсэн нь хамаагүй, ямар савыг хэрэгэлдэг гэнэ? 깨끗한 그릇인 거예요. Цэвэрхэн савыг хэрэгэлдэг. 그 깨끗한 그릇이 되기 위해서 노력해야 되는 겁니다. Тиймээс цэвэрхэн сав болохын төлөө бид нар зүтгэх ёстой. 주님이 나와 함께 하고 계시는 것을 간접적이든 직접적이든 경험해야지만 주님이 나를 통해서 역사할 수 있는 거예요. Тэгэхээр эзэн надтай хамт байгаа гэдгийг би шуудаар ч юм уу эсвэл шууд бусаар мэдэрч байж бас эзэн надтай хамтаж ажиллах 그래서 юм. 합당한 열매를 맺기 위해서 가장 중요한 게 뭐냐면 Тиймээс зөв зохистой үр жимс гаргахын тулд хамгийн чухал зүйл нь юу вэ? 누구든지 죄를 지을 수 있어요. Бидний дундаас хэний ч гэм хийж болно. 근데 어떤 사람에게 열매를 맺힙니까? Гэм хийгддэг. Гэхдээ ямар хүнээр дамжуулаад үр жимс гардаг вэ? 하나님과의 관계가 회복된 사람이죠. Бурхантай харилцаан эрүүл хүн. 죄를 안 짓고 살면서도 관계가 회복되지 않는 사람들, 열정이 없고 무기력증에 빠지고 형식적인 신앙생활을 하는 사람들이죠. Тэр гэм хийгээд амьдрчин гэтэл ерөөсөө ямар ч одоо бурхантай харилцаа авахгүй тийхүү одоо бүх сэтгэл зүрхэн мохоолцсон тэгэл гэм нүгэл дотор амьдрч. 병든 사람이죠. Өвчлчихсэн хүн. 하나님 사용할 수 없어요. Бурхан хэрэглэхийн аргагүй. 회복이 안 되는 겁니다. Дахин сэргэхгүй байна. 죄를 짓고 징계받고 회복이 안 된 사람들도 있습니다. Гэм хийгээд сахилгажуулалт аваад тийхүү дахин сэргэхгүй хүн байдаг. 그러니까 제일 중요한 게 뭐냐면 하나님과의 관계를 계속 회복해 나가야 되는 거예요. Тиймээс хамгийн чухал зүйл нь юу вэ гэвэл бурхантай харилцах харилцаа нь эрүүл болоо зөв зохистой байх хэрэгтэй. 하나님 쓰심에 내가 합당한 그릇이 돼야 되는 겁니다. Бурхан хэрэглэхэд үнэхээр зохистой сав болох 하나님 хэрэгтэй. 날 쓰지도 않는데 난 열심히 하고 있어요. Бурхан намайг хэрэглэхгүй байхад би үнэхээр өөрийн зүтгэлээр дүүрэн байлаа. 그 열심히 누구를 향한 열심입니까? Тэгвэл тэр зүтгэл хэний төлөөх зүтгэл вэ? 그래서 내가 정말 하나님 보시기에 합당하냐? Тиймээс би үнэхээр бурхныг харахад зохистой нэг мөн үү? 하나님을 사용하고 계시냐? Бурхан намайг хэрэглэж байна уу? 늘 자신을 살피기 위해서 어떻게 됩니까? гэдэг тал дээр өөрийгөө үргэлж нэгтэлж харахын тулд яах вэ? 그죠? 늘 주님께 기도하고 Эзэн залбираа, 죄를 고백하고 гим нүглээ өвчөө, 그죠? тийм ээ? 다시 열정을 꽃피우기 위해서 더 열심히 나아가야 된다는 거죠. Дахин халуун сэтгэлээ одоо ноцоохын тулд илүү зүтгэлтэйгээр урагшлах 그리고 хэрэгтэй. 반드시 과실을 맺히게 돼 있습니다. Тийхүү гарцаагүй ургац үр жимс урах болно. 전도하게 힘쓰셔야 되는 거예요. Тэгэхээр сайн мэдээ тараахын төлдөл үнэхээр зүтгэх 날 хэрэгтэй. 통해서 분명히 역사가 나타나야 되는 겁니다. Надаар дамжуулаад гарцаагүй эзний ажил явагдах хэрэгтэй. 그죠? Тийм ээ? 그 과실이 하나님께 영광이 되는 거예요. Тийхүү тэр ургац үр жимс нь эзэнд алдарсан болдог. 요한복음 15장 Яхан 15-ийн 8절입니다. 8 дугаар эшлэл байна. 15장 8절 15-ийн 8 같이 읽어볼게요. хамтдаа уншаа. Та нар их жимс гаргаж миний шавнар болоход эцэг минь алдаршин. 너희가 과실을 많이 맺으면 내 아버지께서 영광을 받으실 것이요. Та нар их жимс гаргаваас эцэг минь алдаршина. 그죠? Тийм ээ? 그리고 너희가 내 제자가 되리라 그랬습니다. Бас миний шав болно гэж хэлж байна. 그렇죠? Тийм ээ? 주님께 영광이 되고 Эзэнд алдаруулна. 많은 사람을 주님의 제자로 만드는 겁니다. Олон хүмүүсийг эзний шав болгож бүтээх хэрэгтэй. 그렇죠? Тийм ээ? 많은 열매가 있죠. Олон үр жимс байдаг. 성경에 보면 에베소서에 보면 빛의 열매도 있고 Библи дээрээс Эфес ном дээрээс харах юм бол гэрлийн үр жимс гэж байна. 갈라디아서 5장 22절에 보면 성령의 9가지 열매도 있죠. Галата 22 дээрээс харах юм бол ариун сүнсний 9 үр жимс байна. 또 야고보서에 보면 의의 열매도 있습니다. Бас Яаков ном дээрээс харах юм бол зөвхт байдлын үр жимс гэж 다 байна. 주님의 영광이죠. Эдгээр нь бүгд эзний алдарсан. 빛의 열매든 성령의 열매든 의의 열매든 Гэрлийн үр жимсч бай, эсвэл одоо ариун сүнсний үр жимсч бай, зөвхт байдлын үр жимсч бай. 이 교회의 존재 목적이 무엇입니까? Энэ чуулганы оршин байгаа шалтгаан нь юу вэ? 영혼을 건지고 세우는 일입니다. Сүнсийг аварч босгон байгуулах. 교사들이 하는 일이 무엇입니까? Багш нарын хийх ёстой ажил юу вэ? 영혼을 건지고 세우는 일이에요. Сүнсийг аварч босгон байгуулах. 올바로 성장시켜서 과실을 맺게 하고 Үнэхээр зөвөр сайн ургуулад тийх үр жимс ургуулах. 주님의 일꾼을 만드는 겁니다. Эзний ажилчин болох юм. 그래서 각 사람을 권하고 Тийм болохоор хүн төс бүрийг одоо зөвлөөд 모든 지혜로 각 사람을 가르침은 тэгэхээр бүхий л мэрэгэн ухаанаар хүн төс бүр заах нь. 그 각 사람을 그리스도 안에서 완전한 자로 세우게 하려 함이니라. Тэр хүн төс бүрийг Христ дотор төгс нэгэн болгохын тулд юм. 어디 안에서요? Хаана вэ? 그리스도 안에서. Христ дотор байх. 너희는 내 안에 거하라. 나도 너희 안에 거하리라. Та нар миний дотор бай, би ч та нарын дотор бай. 영혼을 건지고 세우는 것이 우리의 존재고 교회 존재 가치입니다. Сүнсийг аварч босгон байгуулна гэдэг нь бид болоо чуулганы минь оршин байгаа шалтгаан байх нь. 네, 골로새서 1장입니다. Колосой 1-р бүлэг байна. 마지막 말씀이죠. Сүүлчиг байгаа. 1장 28절로 29절입니다. 1-ийн 28-аас 29-р эшлэл байна. 네.
28절 29절 같이 읽어보겠습니다. Хамтдаа уншъя. Бид хүн бүрийг Христэд төгс болгохын тулд бүх мэрэгэн ухаан дотор хүн бүрд сануулж, хүн бүрд заана, түүнийг тунхаглаж байна. Миний дотор хүчтэй нөлөөлөх түүний хүч чадлаар би зүдэн зүтгэж үүний төлөө тэмцдэг. 그를 전파하죠. Түүнийг тунхагладаг 그리스도 예수입니다. Христ Есүс 각 사람을 권하죠. хүн болгонд одоо заадаг. 모든 지혜로 각 사람을 가르칩니다. Бүхий л мэрэгэн ухаанаар хүн бүрийг одоо мэрэгэн ухаанаар зааж байна. Мэрэгэн ухаан дотор сануулж байна. 어디 안에서요? Хаана вэ? 그리스도 안에서 Христ дотор 완전한 자로 세우려 함이니라. төгс нэгэн болгохын тулд 이를 위하여 나도 내 속에서 능력으로 역사하시는 이의 역사를 따라 힘을 다하여 수고하느니라. миний дотор хүчтэй нөлөөлөх түүний хүч чадлаар би зүдэн зүтгэдэг. 그냥 하면 안 되는 거예요. Зүгээр нэг хийж 아까 болохгүй. 농사 지을 때 힘을 다해야 된다 그랬죠? Сая одоо газар тариал нэрхлэхийн тулд одоо бүх хүчээ шавхах хэрэгтэй гэсэн. 정말 힘을 다하여 수고해야 되는 겁니다. Үнэхээр бүх хүчээ шавхаад зүтгэх хэрэгтэй. 코로나이든지 Коронавигийн цаг үеч 코로나가 бай. 아니든지 Корона байдаггүй ч бай. 그렇죠? Тийм ээ? 어떤 상황에 놓여 있든지 간에 Ямар ч нөхцөл байдал донд байсан 하나님께 기도하고 бурхан залбираад 어떤 상황에도 상관없이 주님은 역사하십니다. тэгэхээр ямар нөхцөл байдал байна гэдгээс үл хамааран эзэн бол ашлаа хийдэг. 교회학교 온라인 집회도 구원 받더라고요. Чуулганы сургуулийн онлайн семинар хийгээд онлайн семинараар дамжуулаад ч гэсэн аврагдсан хүмүүс байна. 선생님들 다 온라인으로 다 분방 교제할 수 있습니다. Бүх багш нар онлайнаар бүх нөхөрлөө хийж болно ангийн нөхөрлөл. 달란트 시장도 할 수 있어요. Талантын загч хийж болно. 성경 퀴즈도 할 수 있어요. Библийн асуулт хариулт тэмцээн хийж болно. 암송대회도 할 수 있습니다. Ишлийн тэмцээн хийж болно. 다 가능해요. Бүгд боломжтой. 거기에 대해서 힘을 다해서 수고하셔야 됩니다. Харин түүнд бүх хүчээ шавхаад зүдэн зүтгэх хэрэгтэй байна. 같이 기도하겠습니다. Хамтдаа залбирая. 하나님 감사합니다. Бурхан минь талархлаа. 오늘 포도나무와 가지에 대해서 말씀을 배웠습니다. Өнөөдөр ус үзмийн мод олоод мөчрийн талаар үгийг сурсан билээ. 이 마지막 때일수록 더 주 안에 거하고 Энэ төгсгөлийн үе ойрдог тусам илүү эзэн дотор ойр байгаад 뿌리를 확실하게 내려서 주님이 주시는 모든 공급을 간절한 마음으로 사모하며 그 모든 성령의 공급을 잘 받을 수 있도록 도와주시옵소서. үнцээ гүн гүнзгий суулгаад үнцээр дамжуулаад бүхий шим тижээлээ сайн авч чадхад туслаарай. 우리 중에 병든 자가 있다면 Бидний дунд өвчлсөн нэгэн байвал 온전하게 다시 치료받고 더욱더 건강한 모습으로 올바로 신앙생활 해 나갈 수 있도록 도와주시고 үнэхээр зөв зүйтэйгээр имжлэгдээд илүү эрүүл энх төртөрхөөр итгэлээр амьдарч чадхад туслаарай. 어떠한 상황에서도 말씀의 공급과 교제를 게을리하지 않도록 도와주시옵소서. Ямар ч нөхцөл байдалтайс нь үг болоод нөхөрл гих энэ шим тижээлийн дээрээ залхуурахгүй байхад туслаарай. 더 열정적으로 더 적극적으로 교제에 임하고 말씀의 공급을 받게 해주시고 Илүү халуун сэтгэлээр, илүү идэвх сэтгэлээр үгээр дамжуулаад шим тижээлээ авч чадхад туслана. 혹 생활 가운데 짓는 죄가 있다면 반드시 주님 앞에 자백하고 그리고 회개해서 깨끗함을 얻고 주님께 나아가는 성도가 되도록 도와주시옵소서. Магадгүй амьдрах явцдаа хийсэн гэм нүгэл байвал гарцаагүй түүнийг эзний өмнө гимшээд илүү цэвэр дүрдөрхөөр эзний өмнө очиж чадхад 이 туслаарай. 마지막 때 미지근한 신앙이 아니라 Энэ төгсгөлийн үед бүлгүр гэтгэл бус. 정말 더 뜨겁게 열정적으로 살아가는 우리 교사가 되도록 도와주시옵소서. Үнэхээр илүү халуун сэтгэлтэйгээр амьдрах тийм багш болгож өгнө. 그 열정이 또 우리에게 맡겨진 학생들에게 전달될 수 있도록 해주시고 Тэр халуун зүрх сэтгэл минь ч гэсэн бидэнд даатгагдсан сурагчдад мөн хүрч чадхад туслаарай. 한 명도 이루어지지 않는 것이 주님의 뜻이라 했습니다. Нэгэн ч алдагдахгүй байхан эзний хүсэл гэж хэлсэн 그 билээ. 뜻을 온전히 이루는 교사가 되기를 원합니다. Тэр эзний хүслийг бүрэн дүүрэн гүйцэтгэдэг тийм багш болохыг хүсэж байна. 우리를 구원해 주시는 예수 그리스도 이름으로 기도드립니다. Биднийг аварж өгсөн Есүс Христийн нэрээр залбирлаа. 아멘. 아멘. 감사합니다. баярлалаа.